За бурхан шашны онцлог ялгаа гэдэг талаар одоо ярилцах юм байна. Тэгэхээр бүгдээрээ бол ихэнх нь одоо лам нараа байна тий. Тэгээд бусд нь бол одоо бурхан шашинтан ийм одоо усуд байгаа. Тийм учраас өнөөдөр Монголын одоо нийгэмд бол янз бүрийн одоо шашин тийм ээ янз бүрийн одоо бясалгал намын ёснууд одоо байж байгаа. Тэгэхээр ийм тохиолдолд бол бурханы шашны онцлог ялгаа юу юм бэ? Бусдаас юугээр одоо ялгаатай юм? Юугээр одоо илүү юм бэ? Манай бурханы шашин маань гэдэг. Энийг бол үнэхээр одоо сайн мэдчих хэвээр. За тэрэн дундаасаа манай Монгол оронд дэлгэрсэн энэ одоо бурхан шашны одоо урсгалын их үлгэний тэгээд тэрэн дотроос судар тарин хоёрыг одоо хослуулсан ийм бурханы одоо шашин маань бол бас бусдаас одоо юугаар ялгаатай юм бэ гэдэг. Энэ тухай одоо бас мэдж яхан зайлшгүй чухал байх. Та зарим ч хэсэн одоо мэддэг байж болно. Гэхдээ ямар ч хэсэн товчхон одоо та бүгдэд бол ярьж өгье. Тэгэхээр бурханы шашин гэж тийм ээ. Шашин гэдэг маань бол юу гэсэн үг вэ гэхээр зэрэг бол шасана гэсэн одоо санскрит үг юм байна. Одоогийн нийгэмд шашин гэдэг үг бол нэлээд говьсон. Тэгэхээр зэрэг одоо их тийм зарим улсууд бол бид одоо шашин биш ч гэж байх шиг шашин гэдэг үгнээс хүмүүс их айддаг, тэрнээс цэрвдэг тийм болтсон. Гэтэл бол шашин гэдэг үг маань уг нь тийм айгаад цэрвэд байх тийм үг юм уу бол биш. Одоо социализмын үед, марксист одоо философийн үед бол одоо хуучин нийгмийн одоо тогтолцооны үед бол шашин гэдгийг одоо их муу мухагаар хүмүүст одоо ойлгож таниулж байсан учраас бол тэр үгнийх нь одоо бас нэг утга жоохон говьдсан гэх юм уу да. Тэгээд энэ шасана гэдэг маань юу гэсэн үг вэ? Үзүүлэгч гэсэн үг юм байна. Үзүүлнэ гэдэг нь юуг үзүүлэх юм бэ гэхтэй зэрэг одоо яг эмч хүн бол өвчтнийхөө одоо өвчтнийхөө үзээд за тэгээд чи ийм одоо өвчтэй байна. Тэгээд чиний өвчний шалтгаан чинь бол энэ байна. Тэгээд энэ өвчнөд бол ийм эмийг одоо уух юм аа. За энэ эмийг нэг төдийн хэмжээний одоо төдөн өдөрчих юм уу? За төчнөө тунгарч гэх юм уу уугаад тэгээд чи бол энэ өвчнөөс одоо бүрэн эдгэрнэ гэдэг. Тухайн хүний одоо ямар өвчтэй байгаа, түүний тэр өвчний шалтгаан нь юу болох? Тэрнээс гарах арга зам. Тэгээд тэр өвчнийг одоо бүрэн байхгүй болгох. Энэ дөрвөн зүйлийг бол ингэж үзүүлж өгдөг. Яг тэрнтэй адилхан одоо энэ шашин гэдэг үг маань юуг одоо илтгэдэг вэ гэхтэй зэрэг бид бүгдэд байгаа одоо зовлонг таниулж өгдөг. Үнэхээр одоо төгс төгөлдөр аз жаргал амар амгалан бидний одоо яг хүсээд байдаг шиг бүрэн дүүрэн одоо аз жаргал хүнд байгаа мó юм уу тийм ээ хүний одоо хүн болон энэ ертөнцийн амьтан гэдэг чинь ямар зовлонтой байдгийг тэрийг таньж өгөөд энэ зовлонгийн одоо уг шалтгаан нь юу юм бэ гэдгийг бас таниулж өгөөд тэгээд түүнээс одоо гарах арга зам нь юу юм бэ гэдгийг бас заадаг. Тэгээд түүнээс одоо тэр арга замыг одоо шүтээд түүнээс одоо ангижрах юм бол ийм одоо амар амгаланд хүрэн шүү, нирванд одоо очин шүү гэдэг. Энэ одоо орчлонгийн зовлон болон түүнээс гарах арга замыг бүрэн үзүүлсэн учраас бол үзүүлэгч гэж ингэж нэрлэдэг. Тэгээд тэр нь бол санскритээр шасана гэдэг. Тэгээд монголчууд бол яг ингээд жоохон сунжирсан хэллэгтэй бол шашин гэдэг ингээд хэлээс орцсон юм ба. За тэгэхээр бусад шашныг одоо шашин гэж үзэх үгүй юу гэхтэй зэрэг бол энэ дээр бол хоёр янзын бас нэг үзэл баримтал байдаг. Зарим нь бол бусад тэрсүүдийн шашныг шашин гэж үзэхгүй гэдэг. Зарим нь бол яг ерөнхийдөө шашин гэх нэг нэ. Тэгтээ яг жинхэнэ одоо яг үнэлэхгүй шашин бол биш юм аа гэсэн ийм одоо ялгаа хийдэг. Тэгтээ ямар ч байсан тэрсүүдийн одоо шашин тийм бусад шашнууд бурхны шашин хоёр бол хоорондоо одоо юугаар ялгаатай юм бэ гэхтэй зэрэг гурван зүйлээр одоо ялгагдана гэж байдаг. Нэгдүгээрт бол үндэслэгч одоо тэр одоо багш гэх юм уу да тийм ээ үндэслэгч багш жишээлх юм бол одоо манай бурхны шашин бодвол бурхан багш одоо анх номлосон бурхан багшийн одоо номлол юм. Тэгээд хоёрдугаарт бол ер нь тэрсүүд болон одоо бурхан шашин хоёр чинь эхлээд нэгдүгээрт бол үндэслэгч номлогчороо ялгарна. Хоёрдугаарт бол
сургаалаараа ялгарнаа. 3 дугаарт үзэл онолоороо одоо ялгарнаа гэж ийм 3 ямаар бол ялгардгаа гэж ингэж хэлдэг. Гэхдээ ерөнхийдөө бол ингээд хараад байхад бүх шашнуудыг одоо христийн шашинч бай, ладын шашинч бай, тэдгээрийн одоо яг уг их сурвалжийг ингээд харж байхад бол бүгдээрээ хоорондоо нэг тийм яг нэг гол санаа гэх юм одоо төстэй байдгийг. Юугээр төстэй байна вэ гэхдээ зэрэг бүгдээрээ л одоо нэг төгс төгөлдөр аз жаргалыг хайсан байдаг. Төгс амраа Монголд хүрийг гэвэл одоо яах вэ гэж. Тийм ээ. Тэгэхдээ гэтэл бол бид хүмүүс бидэнд төгс аз жаргал амраа болон байна үгүүд байхгүй байдаг. Бас зовлон ингээд хажуугаар нь жоохон аз жаргал жоохон байх боловч тэрний хажуугаар ихэнхдээ одоо зовлон орж ирээд ингээд байдаг. Тэгээд энэ зовлонгийн уг шалтгаан юу юм бэ гэж тэрийг хайсан. Тэгээд тэрнээс ангижрахыг хүссэн тийм зорилготой байдаг. Тэгээд ганцхан яах вэ гэхдээ зэрэг зовлонгийнхаа уг шалтгааныг одоо номлохдоо болвол хоорондоо тэс өөр байдаг. За бусад одоо шашнууд бол зовлонгийн уг шалтгаан, эцсийн одоо уг шалтгаан юу гэхтэй зэрэг бол ер нь заавал одоо бодгоод одоо хүнээс гадна талд нь тавьдаг. Гадны ямар нэгэн одоо ертөнцийг бүтээгч ч юм уу, аль эсвэл нэг туйлын оюун санаа ч юм уу. За тэгээд одоо нийтийн ерөнхий гэдэг юм уу, янз бүрийн одоо нэр томьёо хэрэглээд тэгээд заавал гадны нэг одоо 3 дахь шалтгаанаас бол бидний одоо зовлон жаргал хоёулаа одоо хамаарнаа. Тийм учраас бол одоо ялангуяа одоо христийн шашныг харж байхад бол зөвхөн ертөнцийн эзэнд л итгэх хэрэгтэй. Тэгэх юм бол бүх одоо аз жаргал сайн сайхан ирнэ. Бидний зовлон одоо арилна гэж ингэж одоо үзээд байдаг. Тэгэхдээ зэрэг бол зовлон жаргалын шалтгааныг бол гадна талд тавьсан учраас тэднийг бол одоо чаралбаа гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Чаралбаа гэдэг чинь ер нь бол гадагшаа хандагч гэсэн үг юм. Чаралбаа гэж. Яагаад гэвэл гадны одоо гаднаас тэр зовлон жаргалын шалтгааныг, эцсийн одоо шалтгааныг бол гаднаас хайгч нар гэсэн үг. За гэтэл бурхны шашинд бол ерөөсөн зовлон жаргалын одоо шалтгаан хаана байна вэ гэхдээ зэрэг ерөөсөн яг гадна бол тийм одоо тэдгэрийг одоо бүтээгч тийм бүрэн эрэхтэй тийм хэн нэгэн бол байхгүй юм байна. Тэг ерөөсөн зовлон жаргал гэдэг бол хаана байх юм гэхдээ зэрэг бодгоодын дотоод сэтгэлд байна гэж. За дотоод сэтгэлийн одоо жишээлхийн хүсэл шунал, уур хилэн, атаа хорсол тийм ээ. За хармын сэтгэл тэргүүтэй ийм одоо муу сэтгэлүүд нисванс гэж ярьдаг тийм ээ. Нисванс гэдэг чинь одоо сэтгэлийн хэр буюу одоо муу сэтгэлүүд гэсэн үг юм. Муу бодлууд гэсэн. Ийм одоо бодлууд. Тэгээ тэрний цаана бол юу байдаг вэ? Мунхаг байдаг. Мунхаг гэдэг нь юу хэлээд байна вэ гэхдээ зэрэг бол ертөнцийн одоо болон ертөнцөөс хэтэрсэн ямсын зүй тогтолт одоо мунхарсан. Ямсын одоо тэр оршин тогтнох үе тэр байдлыг нь одоо буруугаар одоо таньсан харсан ийм одоо мунхаг сэтгэл дээр тулгуурлаад тэгээд эдгээр нисансууд гараад тэгээд түүнийхээ үр дүнд л элдв янзын үйл хурааж үүлийн үрд бол зовлон жаргал бол ирээд байна. Тэгэхээр бид одоо жинхэнэ одоо төгс гэгэрья гэх юм бол өөрийн дотоод сэтгэлийг жинхэнэ амар амгалан төрөх юм бол өөрийн дотоод сэтгэлийг саяын одоо муу бодлуудаас энэ сэтгэлийн одоо хэрээс цэвэрлэж ариусгах хэрэгтэй. Тэгхийн болоо жинхэнэ одоо гэгэрнэ. За тэгсэн тохиолдолд бол бидний жинхэнэ ямар ч зовлон үгүй одоо амар амгалан ирнэ гэж ингэж байдаг. Тэгээд бид нар нэг цагалшгүй дөрвгээд уншдаг шүү дээ, тийм ээ. Сэмжаан тамжид яваадан дэвижүүдэн дамбарж ирж, сэмжаан тамжид дундалжинжүүдэн барлуулж ирж гэл. Тэгээд сэмжаан тамжид дундал мэдвийн яваадамын барлуулж ирж, сэмжаан тамжид нэрэн чагдан нийтэн барлуулж анимлаа найварж ирж гэл ингээд уншдаг. Тэгээд энэ дээрээс харахад ч гэсэн одоо тэр бурхан шашны одоо ялгаанууд нь бол ингээд харагдчихэдэг. Зөвхөн одоо энэ төдий дээрээс харахад ч гэсэн. Тэгээд тиймээс одоо дотоод сэтгэлд гол одоо тэр зовлон жаргалын одоо уг шалтгаан байна гэж ингэж одоо үзсэн учраас бол бурхны шашныг бол намба гэж хэлдэг тийм ээ. Бид бас намаа санжава гэдэг та нар сонссон байх. Намба гэдэг нь юу гэсэн үг вэ? Дотоод руугаа хандагч, дотоодын шашинтан гэсэн үг юм. Дотоодын одоо бурхантан энэ ч гэж хэлдэг тийм. За тэгэхээр ерөнхийдөө бол шашнуудын зорилго нь бол төстэй боловч тийм ээ. Өвчл баримтлалын хувьд бол ийм одоо ялгаатай юм байна гэж. За тэгтээ зэрэг энэ дээрээс нь тулгуурлаад ингээд хараад ирэхэд ч гэсэнд одоо бурхны шашны одоо яг үүсгэгч, номлогч юм хэлвгүй. Тэр одоо
номлогчийн одоо ялгаа юу байх вэ гэдэг зэрэг бол яг одоо саяын одоо хэлсэн шиг өөрийн дотоод сэтгэлийнхаа хэрийг бүрэн одоо ариусгаад өөрийн дотоод сэтгэлд байгаа бүх одоо муу сэтгэлүүдийг дараад тэдгээрийн одоо тэр уг язоор болсон ертөнцийн зүй тогтолт мухарсан тэр байдлыг дараад ертөнцийн зүй тогтолтыг үнэн мөнөөр нь одоо таньж мэдээд тэгээд тэр одоо бүх нисвансаа одоо дараад ингээд бүрэн гэгэртсэн ийм байдаг. Бурхны шашныг одоо номлогч нар бол жишээл бурхан багш бол одоо бүрэн төгс гэгэрсэн гэж ингэж үзэж байна. Гэтэл бусад шашны одоо номлогч нар бол төгс гэгэрэх болцоо байхгүй. Яагаад вэ зэрэг бол сэтгэлд байгаа тэр муу сэтгэл хүсэл шунал уур хилэн тэргүүтнийг бол дарж чадахгүй юм. Зүгээр тэд нэр уур хэрэгтэй юу гэвэл хэрэггүй гэж ярина, тийм ээ. Шунал хэрэгтэй юу гэвэл хэрэггүй л гэж ярина. Тэгэхдээ уур шунал хоёр юунаас одоо үүсдэг юм бэ гэхдээ зэрэг бол би гэсэн бодлоос үүсээд байна. Тэгэхдээ яг ер нь би гэж бол байх нь байгаа л да, тийм би байгаа, та байгаа, бид нар бүгдээрээ л одоо байх нь бол байгаа юм. Тэгэхдээ яг би үнэхээр зүгээр нэг ердийн нэг би гэсэн бодол бол бас буруу бодол юм уу гэвэл биш. Тэрийг бол буруу бодол гэж хэлж болохгүй. Тэгэхдээ бид нар бийг яг юу гэж боддог вэ гэхдээ зэрэг нэг үнэхэрийн бүтцэн нэг би гэж нэг юм байна л гэж бодоод байдаг. Тэгээ үнэхэрийн бүтэн гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхдээ зэрэг бусдад харгалзахгүй, бусдад шалтгааллахгүй бүтнэл гэсэн үг. Хэнд юунд ч хамаарахгүйгээр одоо бүтнэл гэсэн үг. Одоо хүмүүс бид нар бол юунаас бүтэж байна вэ гэхдээ зэрэг ерөнхийд нэг ажиглахад яг 5 цогцсон тэргээд ном дээр бомбон аан тэргээд зөндөө гарна л та тийм. Тэгээ тэр болгоны ингээд нарийн ярихтай зэрэг бол хэтэрхий ингээд задраа явчихна. Зүгээр ер нь товчлон хураах юм бол хүн тэргүүтээ нэг бүх бодгоодууд бол нэг бие сэтгэл хоёроос л бүрдэж байгаа. Бие байгаа. Тэгээ тэн дотор нэг оюун ухаан тийм ээ ухамсар сэтгэл гэж нэг юм байна. Дээрээс нь энэ хоёрын л одоо яг цогцсон юм. Тийм ээ оюун ухаан байхгүй болчвол тэр бие бол хүний бие биш зүгээр хүүр болчихно тийм ээ. Зүгээр биегүй дан оюун ухаан байх юм бол тэрийг бид нар нүдээр харж чадахгүй тэрийг хүн байна гэж бол бид мэдрэхгүй. Тэгвэл зэрэг бол анх л одоо эцэг эхийн одоо тэр улаан цагаан тусал дотор л урд насны одоо сүнс буюу оюун ухаан ороод тэгээд тэр нэг одоо бие оюун ухаан хоёр нэгдээд ингээд нэг амьд бие болоод ингээд одоо амьдраад ингээд яваад байгаа шүү дээ. Тэгвэл зэрэг бол яг нэг бие сэтгэл хоёрын одоо нэг нэгдэл юм байна гэж. Тэгээ энэ дотроос бие гэдэг юм нэг аль нь юм бэ тийм ээ? Тэр бие нь бие юм уу? Аль эсвэл дотоод сэтгэл нь одоо бие юм уу? Тийм ээ хоёулаа нийлээд бие юм уу? Юу юм бэ гэсэн тийм нэг асуудал гарч байна. Тэгэхээр зэрэг номд нэг дээд стандарт айлдсан байдаг л да. Бид нар өөрсдийгөө ингээд ажиглая гэж. Ер нь бурхны шашин чинь бол өөрийнхөө дотоод сэтгэлүүрүүд их ажигладаг, өөрийнхөө дотоод бодол санааг бол их ажиглаж хянж ер нь одоо яг би гэж бодоход бигээ юу гэж бодож байна. Тийм ээ. Тэгээ бид нар яг үнэхээр яг тэр бүтсэн би гэж яаж бодоод байгаагаа мэдхийн тулд зарим үед бол хүнээр одоо гүтгүүлэх, гүжирдүүлэх, тийм ээ, хүнд загнуулах ч байдаг юм уу? Хүнд хит магтуулах энэ төр тохиолдолд бол бидний тэр би гэсэн бодол бол илүү их одоо тод томроо гарч ирдэг гэж байна. Тэр үед нь одоо ажиглах хэрэгтэй юм а гэсэн. Тийм юу байдаг. Тэгээд жишээлх юм бол нэг одоо маш их одоо өвдөжсөн, ядарсан тийм одоо үнэхээр хамаг бие нь одоо туйлдсан, тэгээд өндөр настай болцсон, ухаан санаач гэсэн одоо орон гарan болцсон ийм нэг одоо хүн бай гэж бодъё л да тийм ээ. Гэтэл тэр хүний өмнө гинтхэн одоо манчар бурхан одоо заларч ирээд тэгээд манчар бурхан ч одоо нэг тийм 16 настай тийм хүүхэд шиг тийм 16 настай тийм залуу хүний шиг одоо биетэй тэгээ биенээс нь гэрэл цацардсан тэгээд оюун ухаан нь бол ерөөсө бүхнийг одоо болгоотсон ийм одоо манчар бурхан заларч ирээд тэгээд ерөөсө за чи ерөөсө наад муу биеийн одоо наддаг оронд нь миний одоо энэ сайхан биеийг ав тэгээд наад одоо ингээд бүр одоо мухарсан зөнсөн наад одоо оюун ухаанаа наддаг оронд нь одоо миний энэ сайхан одоо гэгэрсэн оюун ухааныг ав гэд ингэх юм бол та бидэн дээр ширсэн ирээд одоо тэгэх юм бол бид юу гэж бодох вэ гэдэг зэрэг бол үгүй нэрэн одоо тэх юмсан тийм ээ энэ оюун ухаанаа өгчөөд оронд нь энэ бие хоёроо өгчөөд оронд нь тэр манчар бурхны одоо тэр лагшин тэгээд тэр одоо тэр агуу гэгэрсэн одоо оюун санаа энэ хоёрыг бол авах юмсан гэсэн ийм бодол төрөх юм байна л. Тэгэхээр энэний цаана юу гэж одоо юу ажиглагдж байгаа нөхдөд зэрэг бол өөрийнхөө одоо
бие сэтгэл гэж энэ хоёр юмыг өгчөөд оронд нь манчар бурхны одоо бие сэтгэл хоёрыг авдаг нэг тийм бие гэж нэг юм байна гэсэн тийм юм бол ажиглагдж байгаа. Тэгвэл зэрэг бид нар биеийг юу гэж төсөөлдөг вэ гэхээр зэрэг бол бие сэтгэл хоёроос нь тусдаа нэг тийм миний бие миний сэтгэл гэждэг тэр хоёрын эзэн жишээлх юм бол би одоо энэ миний гар утас байна. Тэгээд за чи миний энэ гар утсыг оронд нь чи наад гар утсаа өгөх гээд ингээд эд хөрөнгөө бид ингээд юмд ингээд хүнтэй солиод ингээд авдаг шиг нэг цаанаа одоо өөрийгөө яг биег үл эзэгэнсэн нэг ийм бие гэж бол байна гэсэн тиймэрхүү бодол яхаарахгүй төрж байгаа юм. Тэгэхээр бид бол биеийг тэгж төсөөлдөг байх. Тэгэхээр одоо яах вэ гэхээр зэрэг за бид биеийг бол тэгж боддог байх. Тэгвэл тэгээд бид нар чинь тэр биегээ өмөрөөд жишээлх юм бол чиний бие чи юм одоо намхан тагжгар биетэй атгарч мэтгарч гэдэг юм бол тэгэх юм бол бид миний биеийг тэгж хэлээ гэдэг өмөрөн тийм ээ. Чи юм ухаан муутай гэх юм бол үгүй намайг ухаан муутай гэлээ. Тэгээ миний одоо чи муу сэтгэлтэй чиний сэтгэл чи яасан муухай энэ тэргүүл миний сэтгэлийн муухай гэдэг ч гэдэг юм уу. Гэх мэтийн байдлаар бол ингээд нэг өөрийнхөө тэр бие сэтгэл тэргүүтнээ нэг минимхилэн барьж идэг. Тэгээ цаана нэг бие гэж нэг юм байгаад байх нь. Тэгтээ зэрэг үнэхэрийн тийм бие гэж байх юм бол эдгээр зөв болчихно. Яхаарахгүй зөв болчихно. Үнэхээр бие сэтгэл хоёроо хүндөгөө цаана бие сэтгэл хоёроо тийшээ явуулчихад ард нь бие гэж нэг юм үлдэж байх юм бол тэгэх юм бол тэр одоо саяын тэр бодолт нь зөв болчихно. Тэгэхээр үнэхээр яг тийм бие гэж байна уугүй юу гэдгийг бол бас ажиглах хэрэгтэй юм. Тэгэхээр бид болов жишээлх юм бол одоо ган төмөр гэж хүн байлаа гэхэд чинь тийм ээ. За ган төмөрийг таних уу гэхэд хүн бол юу хамгийн түрүүнд юу ургах вэ? Нөгөө нүүр царайн л ургах шүү дээ. Тэ? Яг нөгөө биеийн л одоо ургана. Түүнээс бол ган төмрийн одоо биеийг бол төсөөлөхгүйгээр бол ган төмрийг төсөөлөх бол ямар ч бололцоогүй. Тэгвэл зэрэг бол биенээсээ бол ган төмрийг хязгаар саншгүй байх тийм ээ. За жишээлх юм бол одоо эрдэмтэн хүн гэж ярихад бол юу одоо бодогдох вэ гэхээр зэрэг тэр хүний дотоод сэтгэлд байж байгаа тэр нэг одоо мэдлэг эзэмссэн тийм юм л одоо бодогдно. Түүнээс тэр дотоод сэтгэлээс тусдаа одоо эрдэмтэн доктор гэж бол бараг байхгүй шүү. Бүх хүн гэх юм бол одоо нэг том биетэй барь чадaltaй ч гэдэг юм уу. Ямар ч байсан нэг одоо нэг биеийн талаас л ургаж ирнэ. Тийм ээ. Тэгээд ч бол миний бие өвдөхөд бид нар бол энэ мө одоо гар өвдөд байна ч гэдэг юм уу. Тэгээд бие өвдөхгүй байна ч гэдэг юм уу. Ингэж бол хэлжүүлж чадахгүй шүү дээ. Гар өвдөхөд бол бие өвдөн ялгаа байхгүй. Сэтгэл шаналхад бол бие шаналж л байна гэсэн үг. Түүнээс сэтгэл гэж нэг юм тусдаа шаналаад бодгоол нь тусдаа баярлаад ч гэдэг юм уу. Тэр хоёр тийм тусдаа юм байдаг. Тэгэхээр бол үнэхээр одоо энэ бие сэтгэл хоёроос тусдаа яг бие гэж байна уу гэдээ ингээд ажиглаад байхдаа зэрэг бол тийм юм ясаа байдгүй юм байна. Тэгэхээр энэ бол тэгтээ бие гэж юм байх нь байгаа. Тэгтээ энэ юу тэр бие маань чухам ямар оршоод байна үхтэй зэрэг бол бие сэтгэл хоёр нэгдсэн үед яг тэн дээр нэрийн төдийд бол тэр бол оршиж байдаг. Жишээлх юм бол бид нар одоо энэ ширээг ингээд ажиглая л та тийм ээ. Ингээд нэг юм ширээ гэдэг бол хамгийн ихэнд бол нэг толгуур хөл байх хэрэгтэй байх тийм ээ. Янз бүрийн байдалтай нэг хөл байна. 4 хөл ч юм уу, 2 хөл ч юм уу, нэг хөл ч байж болно. Тэгээд тэрэн дээр нь тавцсан байж байдаг. Тэгээд дээр нь одоо юм тавиад ингээд бичих болцоотой болохоо тэр ширээ болчихно. Бид нар тэрийг ширээл гэж харна. Түүнээс хөл тавцсан 2 байна гэж бол бараг харахгүй. Ширээл гэж харж байдаг. Тэгвэл тавцангийн тийш наваач хаяад хөлийн тийш наваач хайчих юм бол тэр юу гэхлээр ширээний хөл, тэр юу ширээний тавцсан, ширээ хайчих өгөхтэй. Тийм ээ. Ширээ бол байхгүй болцсон. Тэгвэл бол нөгөө төрөнд байж ширээ гэж юм бидэнд нэг юм харагдаад байсан чинь тэр үзэгдэл бол алга болцсон. Тэгэхээр тэр үзэгдэл бол нөгөө хоёр нийлээд тэгвэл хөл ширээний одоо хөл тавцсан хоёр бол ширээ юм а гэж бол бид бас хэлэхгүй. Тэгвэл тэр хоёрын нийлбэр дундаас нэг тийм ширээ гэсэн үзэгдэл ургаад тэгээ бид нар тэрийг ширээ гэсэн зориултаар хэрэглээд ингээд нэг өстө үзэгдэл ургах тэгээд тэрийн ширээ гэсэн ширээ ямар хэрэгтэй вэ гэдэг зориултыг нэг одоо гүйцэтгэж чадах нэг ийм хоёр юмны төвшөнд л ширээ гэсэн тийм одоо ухтхан бол ингээд байж байдаг. Яг тэрнтэй адилхан бодгоолч гэсэн яг тиймэрхүү юм. Тэгэхээр тэрг бол бидний одоо тэгээ цаад санаа гэх юм одоо тийм ээ. Одоо нэг үнэхэрийн одоо нэг яг бие гэсэн тэр нэг туйлын бодол маань бол биегийнхэн зүй тогтолтыг гэж мунхарсан байж байдаг байна. Тэгээ түүгээр өдөөгдөө бид нар чи үнэхэрийн одоо
нэг юу гэдгийг те нөгөө нэг биегийнхэн биедээ одоо хэрэгтэй түүний жаргалд бол одоо ингээд одоо тустай тийм юм даа бол шунаал түүний одоо жаргалыг булаахсан ч гэдэг юм уу түүний ямар нэгэн байдлаар тэрэнд хоролсон тиймд нь уурлаад тэгэл бусад нисман сууд ч гэсэн ингээд янз бүрээр бол ингээд идэрчээдэг. Тэгээд тэрний эрхэнд бол байж байдаг. Тиймэрхүү маяг юм. Тэгтээ зэрэг бусад шашны улсууд яагаад гэгээр чадахгүй гэж би хэлээд байгаа вэ гэхдээ зэрэг бол бусад шашныхан бол яг тийм үнэхэрийн бүтсэн биеийг бол дандаа номлодог. Бие гэж бол үнэхэрийн бүтсэн тийм байгаа. Тэр битгээл тэрэн цаашаа улам гүнзгийрээд тэгээ бусад шашныхан бол одоо зүгээр Монголд энэ төр яваад байгаа нь христийн энэ төр бол нэг тийм нарийн тийм номд руугаа бол орсон юм бол байхгүй шиг юм л та. Тэгвэл яг их сурвалж тэгээд хиндүү шашинч байдаг юм уу тэгээд тэр энтэгт байж байгаа тэр их сурвалж юунуудынх нь номлолууд ингээд аваад үзэх юм бол яг бодгоод гэж юу хэлэх вэ гэдэг зэрэг бие сэтгэл хоёроос нь тусдаа тэгээд мөнхийн хувиршгүй тийм байх юм а гэж ингэж үзээд байдаг. Тэгэхээр тэд нар чинь бол бодгоодыг бол яг түрүүний шиг ингээд тусдан тавьсан байж. Тэгэхээр тийм тохиолдолд бол одоо тэр хүсэж тэр үзэлчинд өөрөө л хүсэж шунд уур хилэнгийн язаар болчиход байгаа. Тэгэхээр тэр язаарын дараагүй тохиолдолд бол тэр уур хилэн хүсэж шунд хичнээн буруу юм а гэж хэлсэн ч гэсэн тэр төдийг өөрөө дарагдахгүй. Тэгээ бид нар хүүхдэд уурлах муу шүү гэдэг бид нар ингээд уурж болохгүй шүү гэж зөндөө сургадаг. Тэгвэл бол тэр хүний уур бол одоо арилдгүйгүүд арилахгүй насан туршдаа тэгээд ууртай байж байгаа л яг хөө зүгээр нэг учиргүй уурлахгүй энэ төр бас болж болох юм л да. Уурын сайн гмийг таниулаад уурлах юм бол ийм гэмтэй шүү. Тэгээ шунал бол ийм гэмтэй шүү гэд хэлээд байх юм бол яг хөө зүгээр арай жоохон баг ууралдаг, арай жоохон баг шундаг болж иж болох юм. Тэгвэл яг үндсээр юм бол байхгүй болохгүй. Үндс нь бол цаана нөгөө нэг би гэсэн бодол байж байсан тохиолдолд бол тэгтээ зэрэг бол ингээд бусад шашны одоо номлогч нар бол гэгээр их тийм одоо бололцоо байхгүй юм аа. Харин бурхны шашны одоо номлогч нар бол яг одоо жишээл бурхан багш бол яг гэгэрсэн юм. Яагаад гэвэл бурхан багш бүх одоо гэгэрэл гэж юу хэлэх вэ гэхээр орчин үед бол одоо янз бүрийн төгс гэгэрсэн тийм багш, ийм багш гэж зөндөө одоо хүмүүсийг нэрлээл байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгтээ яг төгс гэгэрэл гэж юу юм бэ гэхдээ зэрэг одоо чухам одоо тэр багш нар нь өөрөө чухам юу гэж хэлэх юм зүгээр тэрийг шүтэн бишрэх улсуудаас ингээд яг гэгэрэл гэж юу юм бэ гэдээ асуухтай зэрэг бол яг тодорхой юм бол хэлж чадахгүй. Тэгэд гэгэрэл гэдэг чинь бол мэдээж сэтгэл дээр л ирнэ шүү дээ тийм ээ. Гэгэрэл ихтэй зэрэг нэг гэрэл харагдах ч юм уу аль эсвэл нэг биенээс гэрэл гарах ч юм уу тэрийг гэгэрэл гэж хэлэх үгүй л тэр үл гэгэрэл биш. Хамгийн гол нь гэгэрэл гэж юу хэлэх вэ? Дотоод сэтгэл юунаас нэг гэгэрх юм бэ? Бидний дотоод сэтгэлд ямар харанхуй байгаа юм бэ? Бидний дотоод сэтгэл чинь нисвансын одоо харанхуй байж шүү дээ. Хүсэл шунал уур хилэн тэрний цаана үл мэдэх мунхын харанхуй байж. Тэр мунхын харанхуйг байхгүй болгосон тохиолдолд сая сэтгэлд бол гэрэлгээгээ гарч ирж сэтгэл бол жинхэнэ одоо гэгэрх юм. Тэр мунхын харанхуйг хэрхэн яаж арилгах вэ гэдэг тэр арга замыг л үнэхээр тодорхой заагдсан байх юм бол тэр шашин хамгийн зөв шашин болж таарна. Тийм ээ. Тэр номлогч хамгийн сайн номлогч болж таарна тийм ээ. Яг нь ер нь хайр инэрлийг бол аль ч шашин номлодог л да тийм ээ. Зүгээр хайрл гэдээ байх нь бол хайрлах нь бол зөв юм. Тийм ээ. Бусдыг инэрж асарсах нь бол зөв юм. Гэхдээ яагаад бусдыг инэрх ёстой юм? Тэгээ яагаад бусдыг хайрлах ёстой юм бэ? Учир шалтгааныг маш томрон одоо байх ёстой. Тэгэхээр зэрэг бол хамгийн эхлээд одоо багш буюу одоо номлогч үндэслэгчийн одоо ялгаа гэж хэллээ шүү тийм ээ. Тэгэхээр үндэслэгчийн ялгааг гаргахын тулд заавал үзэл онолоо эхлээ ярих болчдөг. Тэгээ үзэл онол бол ийм үзэл онолтой. Тийм учраас бол энэ үзэл онолыг одоо эзэмшээд ингээд гэгэрсэн ийм одоо өөрөө яг тэгээд тэр үзэл онолыг ухаарад тэрний дагуу бяцлал бүтээлээ хийгээд өөрөө гэгэрчээд тэгээд эргээд номлосон ийм одоо багшийн сургаал юм аа гэж бурхан шашин болвол босод шашных бол тийм одоо биш юм аа. Түүгээрээ бурхан шашны онцлог ялгаа байна гэж. За хоёрдугаарт нь яг шашин гэж байна л да. Шашин гэдэг сургаал гэсэн үг. За сургаал гэсэн дээр бол юу гэдэг ярих хэрэгтэй вэ гэхдээ зэрэг бурханы шашны одоо гол одоо сургаал номлол юу гэдэг зэрэг бусад хорлохгүй байд гэсэн бурхан багш. Бусад хорлохгүй бай. Бусад тусал тийм ээ. Тусал чаддгүй юм ахад бусад битгий хорлоо гэж ингэж наавсан. Тэгээ бусад хорлохгүй байх нь ямар учиртай юм бэ? Зүгээр бусад хорлохгүй нэг сайн хүн болох гэдэг юм уу? Одоо чухам яах гэдэг юм бэ гэдэг зэрэг бол энэ дээр бол маш том учир шалтгаан байна. Бид нар бүгдээрээ өөрөө юу хүсдэг вэ?
аз жаргалыг хүсдэг тийм ээ. Хүсдэггүй юм юу вэ? Зовлонг л хүсдэггүй шүү дээ тийм. Тэр үтгээл нэг жоохон зовлон гэж бид хүсэхгүй. Нэг муу үг хэлүүлэхийг ч хүсэхгүй. Тийм ээ. Нэг няслуулахыг ч бид нар хүсэхгүй тийм ээ. Дууд жирэл чамайг гараад чамайг няслая гэвэл чи яаж байгаа юм бэ тийм ээ. Гэтэ ийм жоохон өчүүхэн жоохон зовлон гэж хүсдэггүй. Жижигхэн аз жаргалдаг ч гэсэн бид нар бол хааншгүй байдаг. Энэгээр бол бүх амьтан адилхан. Хүн төдийг адгуус ч адилхан ялгаа байхгүй. Хонь мал тэгэл хорхоо шавж бүгд л айж байна гэдэг чинь бол зовлонгоос айж байна гэсэн үг. Тэгээ өхлөөс айж байна, зовлонгоос айж байна гэсэн үг. Тэгээд сайхан таатай нөхцөл юм бүрдүүлэх юм бол тэр нь дуртай байна. Тэн дээр бол адгуус хүн бүгд ялгаа байхгүй. Амьтан бүгд адилхан. Тэгээд гэвч бид нар тэр нөгөө хүсдэг амар амгалан маань яг төдийлөн бүрэн дүүрэн бидэн дээр ирж чадж байна уу гэвэл чадахгүй байна. Хүсдэггүй зовлон маань бол харин бидэн дээр ирээл байна. Хүсэхгүй байхад бол ирээл байна. Янз бүрийн зовлонгууд гарч ирээл байна. Тэгэхээр энэний шалтгаан юу юм бэ? Зовлонгийн шалтгаан юу юм бэ? Жаргалын шалтгаан юу юм бэ гэж. Тэгэхээр бурхан багш бол энэ дээр үүлийн үрийг номсон шүү дээ. Ерөөсөө зовлонгийн шалтгаан бол яг гадна талд зовлонгийн шалтгаан бий л дээ. Тэгэхээр гадна тот нь хоёр нөхцөл байна. Тийм ээ. Хамгийн гол шалтгаан юу гэхээр дотоодын өөрийн хийсэн муу үйл байна гэж. Муу үйл. Муу үйл болсорч байж тэр муу зовлонг амсдаг. Түүнээс дан гадны шалтгаан байсан төдийгөр бас биш байна гэж. За муу сайн үйл хийсэн бол сайн үйл болсорч байж сайн аз жаргалыг амсна. Тийм ээ. Тэгээд энэ дээр бол олон янзын ер нь ертөнцийн хараад байхад бол мэдэгдэн л те. Хоёр хүн хоёулаа адилхан ингээл 8 хийгээд яваад байхад 90 оноос хойш арчил гарснаас хойш ингээл зарим хүмүүсийг харж байхад хоёр найз нийлээ тэгээд адилхан 8 хийгээд ингээл яваад байгаа. Тэгээд байж бат гинт нэг нь ингээл этгээ сайхан баяжаад ингээл сайхан болоод явчихна. Нэг нь бол ингээл ерөөсөө л өөдөлж өгөхгүй ингээл бас явж өгөхгүй байх шинэ ч юм уу. Тэгээд тиймэрхүү мэт янз бүрийн юм. Ингээл хоёр хүн явж байхад нэг нь даардаг, нэг нь ерөөс нь даардаг. Тийм хүн байж дээ. Тэгэл янз бүрийн ингээл адилхан ингээл машин ингээд онголдоод ингээл яаж явах зарим хүн зүгээр гараад ирдэг. Зарим хүн тэр дороо ингээд нас орохч байдаг юм. Гэх мэтийн гадна талд нь ингээд нөгөө гадна талын шалтгаанаар болвол бүгдээрээ л адилхан л тийм болчмоор л ийм нөхцөл болцоо бүрдээд байхад бол тэн дундаас бол янз бүрийн тийм үр дагавар гараад байдаг. Гэхдээ тэрийг зөвхөн энэ гадны шалтгаанаар бол шалтгаанаас хамаарч байна гэвэл адилхан л тэнд бол өртөх тийм л өстэй. Гэтэл бол яг хөвгтэй зэрэг тийм биш байна. Адилхан үр дагавар гарахгүй байна. Тийм учраас бол яг хөвгтэй зэрэг тэрэнд мэдээж үр дагавар гэдэг чинь уг шалтгаантай учраас тэрэнд бас нэг өөр нэг уг шалтгаан байх нэ л гэж ингэж yazдаг. Тэр юм. Үр дагаврын үүднээс харах юм бол тэр юм. За уг шалтгааны үүднээс ингээ харахад ч гэсэн хүн туслаад байгаа тийм усуудын үр дүнд нь бол бас сайхан юм гараал байгаа. Тийм өнөөдөр бол дэлхийд бол ямар хүмүүсийг л илүү их сайшаагаад байна хөхтэй зэрэг чинь. Хэдийгээр энэ насандаа зовж байсан ч гэсэн хэцүү байсан ч гэсэн бусдын төлөө гэж яваад байгаа хүн сүүлдээ сайхан үр дагавар яхахгүй гараал ирдэг. Тийм ээ. Хичнээн өөрөө аз жаргалтай байгаад ч гэсэн бусдыг хорлоод байсан хүн бол тэгээ сүүлдээ муу нэр тэгэл муу зовлон бүх юм бол гараад байгаа. Тэгээд уг шалтгааных нь үүднээс харсан ч гэсэн яа харахгүй тийм л байж байгаа. Тэгэхээр ер нь бол ингээд хараад байхад бол үүлийн үр гэдэг бол гарцаагүй юм. Тэгээд хэрвээ хойд урднаас байгаа гэж үзэж байгаа тохиолдолд тийм ээ бид нар энэ төрлийг яагаад авдаг юм? Яагаад зарим нь сайн хүний зарим нь ив эрүүл хүний төрлийг авчаад байхад яагаад зарим нь өөрөө л татанхай болж байгаа юм? Яагаад зарим нь адгуус болдгийг? Яагаад зарим нь хүн болдгийг? Тийм ээ. Гэх мэтийн бүх юмуудыг хараад байхад хүн өөрөө сонгоод тийм төрлөө ингээд авдггүй гэвэл үгүй. Бид өөрөө сонгож чадахгүй. Бидэнд бол эрх байхгүй. Тэр хэн нэг нь ямар нэгэн юмны эрхэнд байна гэсэн. Тэгэхээр тэрийг бол ертөнцийн эзэнчүүд гэдэг юм уу хэн нэгэн тийм зохицуулаад байгаа мó гэвэл тийм биш. Бас энийг бас ажиглах юм бол тийм биш. Тэгэхээр энэ юуны эрхэнд байгаа юм бэ гэхдээ зэрэг өөрийн хийсэн үеийн эрхэнд байж байна. Өөрийн хийсэн үеийн эрхээр л сайн үйл хийсэн бол тэрний эрхээр сайн төрөл авчна. Муу үйл хийсэн бол муу төрөл авчна. Тэгээ сайн төрөл авсан ч гэсэн тэрэн дээр урд хийсэн муу үйлүүдийн эрхээр зовлон гараад ирнэ. Муу төрөл авсан ч гэсэн урд хийсэн сайн үйлүүдийн эрхээр бол жаргал гарч ирэх шээ нэг юм уу. Янз бүрийн байдаг л та. Тэгэхээр үлийн үрийн тухай бол та нарт тусгайлан бас хичээл орж хүмүүс ярьж өгөх байх.
Тэгтээ зэрэг бол бурхан багш гол нь юу гэд номлосон бэ гэхээр энэ зовлон чинь шалтгаан нь бол нүгэл хилэнцсэн юм аа. Тэгэхээр түүнийг одоо арилгах хэрэгтэй. Жаргалын одоо шалтгаан нь бол буян юм аа. Тэгэхээр тэр буян одоо хийх хэрэгтэй гэж ингэж л одоо номлосон л доо. Тэгэхээр энэ бол за тэгээд тэгвэл жаргал биш буян гэж юу юм, нүгэл гэж юу юм бэ гэж ингэж асуух хэрэгтэй. Тэг яаж буян хийх юм? Буян гэж юу юм? Тийм ээ. Яаж нүглийг төвчих юм? Нүгэл гэж өөрөө юу юм бэ гэж. Тэгтээ зэрэг бол яг буян нүгэл гэдэг хоёр бол санскрит үг юм л да. Юу гэсэн үг вэ гэхтээ зэрэг буян гэдэг нь сайн үйл гэсэн үг. Бусдад тустай үйлийг хэлж байгаа. Нэг бол бусдад туслахыг хичээсэн, нэг бол бусдад хорлохыг твцсэн. Ийм хоёр талтай байна буян гэдэг бол. Тийм ээ. Нэг хүн одоо чи амьтны энийг ал гэж яхад үгүй би энийг алахгүй, би амьтаа алахгүй гэдэг юм уу. Аль эсвэл би худлаа хэлэхгүй. Тийм би хулгай хийхгүй гэдэг. Ингээд одоо твчиж байгаа. Тэр муу юм хийхийг твчиж байгаа. Тэр бас буян. Хоёрдугаар амьтны амийг одоо аварч байгаа. Өөх гэж байгаа амьтныг одоо ингээд одоо амийг аварч байгаа. Тийм өсөж байгаа амьтанд хоол өгж байгаа ч гэдэг юм уу. Гэх мэтийн байдлаар бол бусдад одоо тусалж байгаа. Тэр бас нэг буян. Ерөөсө буян гэж юу хэлж яах вэ гэхээр бусдад хорлохыг твчиж байгаа болон бусдад тусыг үлдэж байгаа. Тийм үйлийг л буян гэж хэлнэ гэж. Ямарваа нэгэн сайхан сэтлэр өдөөгдөд юм шүү дээ тийм. Түүнээс бол гахайг одоо таргадуулж алж идэхин тулд хоол өгөөл байгаа тэрийг бол буян гэж хэлэхгүй хэлэхгүй. Ягаад гэвэл тэр бол дотоод сэтгэл нь бол яах вэ гэхтэй зэрэг чинь тэрэнд хорлох санаатай. Тэгээд гадна талдаа ингээ харахад бол хоол мод өгöd байгаа юм шиг болож. Тэгэхээр түүнийг буян гэж хэлэхгүй үгүй юм тийм ээ. Эцэг их нь хүүхдээ сайн хүн болгохын тулд зодж байдаг тийм ээ. Хонгондоо нь хорстол налгадаад хүүхэд нь орилол. Харахад бол тэр хүнийг зовоогоод ингээ нүгэл үлдээд байгаа юм шиг болож. Түүнд туслах сэтгэлээр үлдэж байгаа учраас бол сэтгэлээсээ бас хамаарна тийм. Тэр бол буян. Харин бусдад туслахыг твчиж байгаа тийм ээ. Тэгээд бусдад хорлож байгаа ийм ямар нэгэн одоо тийм муу сэтгэлээр өдөөгдөд бусдад хорлох болон туслахыг твцсэн тийм үйлийг бол нүгэл гэж хэлнэ гэж байгаа. Ийм үйлүүдийг нүгэл гэж хэлдэг. Тэгээд энэ бидний хийсэн энэ буян нүглийн ямарваа нэгэн үйлүүд маань цөмөрөө үр дагаваргүй биш. Тэр үйлийг хийчингүүд хуран үйлдсэн болгон үр дагавартай гэж байна. Уг шалтгаантай байдаг учраас заавал үр дагавартай тийм ээ. Бидний хийсэн үйл маань бол уг шалтгаантай шүү дээ. Бид чинь за ингээд энэ хүн тусалчий гэж нэг бодол төрөөд тэгээд нэг тэр хүнд одоо өх юм олж аваа тэгээд сүлд нь өгөөд нөгөө хүнийг баярлуулад ингээд. Тэгэхээр зэрэг бүр тэр өөрөө уг шалтгаанаас нэг үйл гарчлаа тийм ээ. Тэр үйл чинь дахиад үр дагавартай. Тэгээд тэрний үр дагавар яах вэ гэхтэй зэрэг ер нь бидний хийсэн сайн муу үйлдэл бүгдээрээ бидний дотоод сэтгэл тийм ээ. Урд төрдөөс энэ төрд ирсэн, энэ төрдөөс дараа төрд рүү явах тэр одоо сүнс гэдэг юм дээр чинь бол бүгдээрээ одоо хадгалагдана. Ер нь бол одоо яг кодлогдоод тэгэл орчин үеийн одоо хэллэгээр бол бүгдээрээ тэнд бол ингээд одоо хадгалагдаад ингээд байж байгаа юм. Тэгээ компьютерийн одоо юугаар ярих юм бол одоо ингээд сейвлэгдээд ингээд байж байгаа шиг л ялгаагүй. Тэгээд хизээ болсрох уу гэдэг зэрэг бол энэ төрөлж болсорч болно, дараа төрөлж болсорч болно, бүр мянган төрлийн дараач болсорч болно. Нүгэл хилэнцгийг бид нар намжиж арилгаагүй бол тэр ерөөсөө одоо шамшаагдахгүй гэж ярьдаг тийм ээ. Тэр үрэн таран болохгүй. Бас буйныг бид нар одоо уурлахад нь тэр бол буйныг бас их шатаачдаг байхгүй болгочдөг гэж байгаа юм л да. Үргүү болгочдөг гэж байгаа юм л да. Тиймэрхүү байдлаар тэхгүүд бол буйны үйлч гэсэн шамшаагдахгүй ялгаагүй ингээд явсаар байгаа л үр дагавар гарах юм. Тэгтээ зэрэг энэний цаана юу харагдж байна вэ гэхтээ зэрэг ерөөсөө бид аз жаргалыг хүсдэг юм чинь түүний уг шалтгаан буйныг хий. Буян гэж юу хэлэх вэ гэхтээ зэрэг бол бусдад тусалж чаддгүй маахад битгий хорл гэсэн ийм санаа гарч ирж байгаа. Бид зовлон хүсдэггүй зовлон одоо арилгахын тулд түүний уг шалтгааныг битгий хий. Түүний уг шалтгаан юу гэхээр нүгэл байдаг юм. Нүгэл гэж юу хэлээд байна вэ гэхээр бусдад хорлох болон туслахыг твцсэн үйлийг бол хэлнэ л гэж. Тэгтээ зэрэг нэгтгээд хэлэх юм бол ерөөсөө бусдад тусалж чаддгүй маахад битгий хорл гэсэн. Энэ бол бурхны одоо сургаал, бурхны шашны бол мөн чанар. Тэгтээ зэрэг бол үнэхээр бурхны шашин гिचээд тэгээд бусдад хорлоод яваад байвал тэр бурхны шашны одоо мөн чанар биш. Бурхан шашинтай хүн гिचээ тэгээд бусдад хорлдог, бусдын юмыг лөөврөддөг, залилдаг тийм байх юм бол тэр бурхны шашинтай хүн мөн үгүй биш. Тэрийг бол бурхны шашинтай гэхгүй л. Гол одоо үзэл баримтлалаасаа бол ингээд өөр болцсонд байна гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр бурхны шашин гэхдээ зэрэг бол ерөнхийдөө иймэрхүү байх юм аа. Тэгээд энэ дээр бол одоо бид нар мэдэн ш Дэгважи ями жашин гэва бүнсэн цогурж арангийн сэмний ён судал дэний санжаа дамбаа ингэж
байдаг тийм ээ. Тэр чи юу гэсэн үг хөхтэй зэрэг дэгважи ями жааш ингэж хилэнч юугч эсвэлдээд буйныг хотолч чуулган болгоод өөрийнхөө сэтгэлийг номхруулж чадваас энэ нь бурхны шашин муу юм а гэсэн. Бурхны шашин гэдгийг тодорхойлт явж байна шүү тийм. Бурхны шашин гэж юу хэлэх вэ гэж. Яагаад хилэнч юугч битгий үйлдэгсэн юм бэ гэхтэй зэрэг бол та нар зовлон хүсдэггүй үстэй тийм ээ. Тэгэхээр зовлонгийн уг шалтгаан бас нүгэл хилэнцгийг битгий хий гэж. Гэва хүнсэн цагуурж буйныг хотолч чуулган болгох гэж байгаа юм бүр буйныг. Яагаад өгөхтэй зэрэг та нар аз жаргал бол ханшгүй байдаг тийм ээ. Хичнээн сайхан одоо аз жаргал байна. Тэ орон байртай, машинтай, ажилтай, мөнгөтэй, төгрөгтэй гэдэг шиг л одоо ерөөсөө хичнээн бүрэн дүүрэн одоо ямар ч зовлонгүй тийм сайхан аз жаргалыг төсдөг. Тэгэх юм бол түүний уг шалтгааныг л бүрэн дүүрэн хийх хэрэгтэй. Тийм учраас буйныг хотолч чуулган болгоо гэсэн. Тэгвэл буян нүгэл гэдэг чинь юунаас хамаарах юм бэ гэхдээ өөрийнхөө сэтгэлээс хамаарна. Тийм учраас арангийн сэмний ёнсууд бол өөрийн сэтгэлийг бол огоот намхдах гэж. Өөрийнхөө сэтгэлийг зөв байлаа. Тэгэх юм бол сэтгэл зөв байх юм бол тийм ээ самба санаа саадан ламын сан, самба мана саадан ламьяаман, тамжид дагийн сэмла раглай вис гэж үг байдаг. Тэр юу гэсэн санаа сэтгэл сайн байх юм бол цаашдын зам мөр бүгд сайн байна. Санаа сэтгэл муу байх юм бол цаашдын зам мөр бүгд муу байна. Бүгд өөрийн сэтгэлээс харгалзсан шүү дээ л гэсэн. Тийм учраас арангийн сэмний ёнсууд бол өөрийн сэтгэлийг огоот номхдохоо. Тэгэх юм бол энэ жинхэнэ бурхны шашин одоо муу юм шүү гэж ингэж одоо бурхан багш л тодорхойлж л дээ. Да шашин гэдэг бол ерөнхийдөө иймэрхүү юм тийм. Тэгээ тэнд шашин дотроо их хөлгөний шашин, бага хөлгөний шашин гэдэг хоёр байдаг. За их бага хөлгөн юугаараа ялгаатай юм бэ? Зарим нь их, зарим нь бага гэдэг ингээд өөрсдийгөө их гээд бусдыг бага энэ төр гээд ингээд байгаа юм уу? Тэгэхээр зарим надаас тэгж хүмүүс асууж байсан л та нар бага хөлгийн шашин гэж битгий яар. Бусдыг та нар бага гэлээ тийм ээ. Та одоо бурхан шашинт бусдыг муулж болохгүй, өөрсдийгөө магтж болохгүй гэчээд бусдыг бага гээд өөрсдийгөө болохоор их хөлгийн шашинтай ингээд байна гэх. Гэхдээ тэр бусдыг муулж өөрийгөө магтж болохгүй. Тэгвэл их хөлгөний шашин, бага хөлгөний шашин гэдгийг их бага гэдэг чинь юугээр нь хэлээд байгаа юм бэ гэхтэй зэрэг болвол тийм одоо муулж доромжилж өөрсдийгөө магтсан тийм үг бол биш ээ. Ерөөсөө бурхан багш номоо номлоход бол шамнар нь бол ерөөсөө хоёр ялгарсан. Бурхан багш ингээд орчлон зовлонтой шүү тийм ээ. Хамгийн эхлээд бурхан багш юу номлосон? 4 үнний номыг номлосон шүү дээ. 4 үнний ном чинь хамгийн түрүүнд л яг хөөхтэй дэрэг одоо дунд шивэрж яад гэсэн бурхан багш. Зовлонг одоо мэдэрээ. Орчлон ийм зовлонтой шүү. Зовлонг мэдэрээ. Тийм ээ. Зовлонгийн уг шалтгаан нэг мэдэрээ. Зовлонгийн уг шалтгаан үйл нисванс байдаг юм шүү. Тэрийг мэдэрээ. Тийм ээ. Тэгээд зовлонг байхгүй болгож болно. Нирванд хүрэх юм бол зовлонг байхгүй болгож болно. Тэрийг мэдэрээ. Нирванд хүрэх арга зам нь энэ юм шүү гэдэг. Ингээд нэг 4 үннийг ингээд номлосон байна. Тэгээд тэр номлолыг сонсонгуудаа зарим одоо шамнарууд юу гэж бодож байгаа нөхдөд ерөөсөө энэ орчлонгийн зовлонгоос гэгэрч болох юм байна. Ангижирч болох юм байна. Тийм учраас ерөөсөө орчлонгийн зовлонгоос ангижирий гэж шууд тэр зам руу орж байгаа. Бусдын тусыг хийе гэж нэх бодлогоогоор гэтэл бол зарим шавнар нь бол ингээд орчлон зовлонтой гэхээр би зовлонтойтой адилхан бусад хамаг амтан зовлонтой. Тэгэхээр би өөрөө ганцхан орчлонгийн зовлонгоос гарах биш бусдыг ч гэсэн тэрнээс гаргая. Тэгээ бусдыг тэрнээс гарах арга зам нь юу вэ? Гэт ингээд нэг ёсондоо бод сэтгэлийг үүсгэх одоо жоохон зөвхөн өөрөө гэгэрий биш тийм ээ бусад хамаг амтныг гэгэрүүлэе гэж ингэж одоо орж ирж байгаа. Тэгэхээр энэ нь бол арай агуу их сэтгэл байгаа шүү дээ тийм ээ арай олныг бодсон тийм ээ ганцхан амийн хуваа хийжсэн хүнээс бусдыг гэсэн хүн байвал энэ их сэтгэл сайтай хүн шүү тийм ээ гэж ярина үстэй тийм ээ яг тэрнтэй адилхан. Тэгтээ зэрэг бол тэртээ дэргүү бурхан багш ингээд гэгэрнэ гэд гэгэрх зам мөрийг номлохтой зэрэг тэрийг аваад сонсоод тэгээ тэр зам мөрийг бясалгаад ингээд гэгэрч болохгүй болно. Заавал гэгэрэлд хүрэхэд бусдын тусыг бусад хорлохгүй байх юм шүү дээ тэр чинь бус. Заавал ингээд одоо бод садваа нар шиг ингээд амтны тусыг игээд өглөг өгөөд тэгээд бүр заримд нь бүр одоо би махвтаа чамааг өгөөд ингээд дэлгэрэнгүй явах. Тэгээд амтнд ном номлоод ч гэдэг юм уу ингээд амтны тустай зууралдаад ингээд явах бол бас шаардлагагүй. Зүгээр өөрөө одоо ууланд суугаад бясалгаад тэгээд тэр бурхан үнэхээр түрүүний одоо хэлдэг би үгүй үнэхээр бүтсэн би гэж байхгүй юмаа гэдэг тэр үзэл онолыг одоо мэдэж аваа. Тэгээд тэрийг бясалгаад дадуулаа тэгэх тусам нөгөө түүний үүднээс гарах нисвансууд нь байхгүй болоод тэгээд сэтгэл бол бүрэн гэгэрээд ингээд одоо гэгэрэлд хүрчих бас тийм болцоотой юм. Заавал хамаг амтны тусыг хийгээд ингээд явах бол албагүй. Гэтэл бол бусад зарим нэгэн хүмүүс нь яг хөхтэй зэрэг бол
ерөөсөө бие орчлон зовж байгаатай амтлах бусад хүмүүс ч гэсэн тийм байна. Тэгээд би ингээд яваад гэгэрч болно. Яг тэрэн шиг бусдад ч гэсэн гэгэрч болох юм чинь. Бусдыг энэ зовлонгоос нь гаргая л та. Бусдыг бас адилхан гэгэрүүлээ л та. Ингээд бусдын тусыг хийгээд ингээд явдаг. Тийм юм. Тэгээд яг бусдын тусыг хийгээд явахтай зэрэг бол төгс гэгэрэл төрдөг юм байна. Зөвхөн өөрийнхөө төлөө бол бяцлах юм бол гэгэрэл төрнө. Гэгэрэл дотор хоёр янз шүү дээ. Гэгэрэл төгс гэгэрэл гэж. Тэгээд төгс гэгэрэх юм бол бурхан болно. Тийм ээ. Зүгээр гэгэрэл төрөх юм бол дайснаа дарагчд гэж ярьдаг, архтууд гэж ярьдаг тийм ээ. Баг хөлгний одоо гэгэрэл юм. Тэгээд баг хөлгний зам өрөөр явах юм бол баг хөлгний зам өр гэдэг чинь бол зөвхөн өөрийг гэгэрэл төрөх зам өр байх нь шүү дээ. Их хөлгний зам өр гэдэг чинь бусдыг гэгэрэл төрөх тэр одоо арга байх. Тэгээд энэ хоёроо хоорондоо ялгарч байгаа. Түүнээс бол адилхан бурхны шашин тийм ээ. Тэгэхээр их хөлгний шашин одоо юугаар ялгаатай юм бэ гэж ингэж байна. Тэгэхээр их хөлгний шашин дотор бол нэгүүлсэнгүй сэтгэлээрээ ялгаатай юм. Нэгүүлсэнгүй сэтгэл. Тэгэхээр бусад шашин ч гэсэн нэгүүлсэнгүй сэтгэл гэж яриад байна шүү дээ. Тэгэхээр бусад шашны одоо нэгүүлсэнгүй сэтгэл бидний одоо бурхны шашны нэгүүлсэнгүй сэтгэл гэж энэ хоёр чи юугаар ялгаатай юм бэ гэж ингэж болно. Тэгвэл одоо ингэдэг. Жишээлх юм бол нэг Иесус Христосын тухай кино би бас үзчихсэн тийм. Тэн дотор бол бусдыг хайрлах гэдэг байна. Жохом хэнийг хайрлах бол хүмүүсийг л хайрлах гэж. Адгуу самтныг л хайрлах гэхгүй байна. Тийм ээ. Жишээ нь хонь малч байдаг юм уу ямар нэгэн загас магас тэдгээр бол баг ертөнцийн эднээс бидэнд өгсөн хоол хүнс шиг юм ойлгоод байгаа. Тэгж ойлгож байсан. Яг тэгж л гарч байсан тийм. Тэгтээ зэрэг бол гэтэл бурхны шашинд бол их болсон 6 зүйлийн хамаг амтэн гэж ярьдаг шүү дээ. Их болсон 6 зүйлийн хамаг амтэн гэж ярьдаг. Зөвхөн хүнийг төдийгүй адгуусыг ч хайрл. Тийм ээ. Өгт хорхойг ч хайрл. Амьд болгоныг хайрл. Ягаад гэвэл амьд тэр нэг эдээс амьд байна гэдэг чинь түүн дотор бол нэг оюун санаа ухамсар дох хэмжээгээр байна гэсэн үг. Тийм ээ. Жишээлх юм бол хүн бол яг юмыг эргцүүлэн боддог. Агуу их одоо оюун санааны хүч чадалтай л да тийм ээ. Тэгвэл зарим одоо адгууснуудыг харж байхад бол бас тийм юмыг ядгаж салах ухаангүй ч гэсэн тэрэнд оюун санаа бол байна. Тийм ээ. Адгууснууд үр зулцгаа яаж хайрлж байна тийм ээ. Тэрнийхэн төлөө бараг амиач өгж байна зарим нь үр. Тэгээд хоол хүнсээ одоо цуглуулах. Тэгээ ер нь бол их бас холыг бодож байгаа шүү дээ. Адгуус чи ичээнд орохдоо л хэрэм энтер чинь бол самар умраа бүр нөөцлөд орчдөг өстэй тийм ээ. Хавар утварыг өөрийгөө ягаад ч өсч өгөхгүй байдалтай бол болгож чадж байгаа шүү дээ. Зарим одоо адгуус энтерүүд бараг зарим нэгэн хүнээс ч бараг илүү сэтгээд байгаа шахав. Яаж хонмон энтер бол ямар их одоо хашир одоо санаатай байна энэ гэдэг тухай бол зөндөөл их ном зохиол хүртэл бичигдэж яг амьдрал дээрч бараг тийм тэр нүний юм шиг байна. Тэгтээ тэр яахарахгүй тэнд бол санаа байна. Тэгээ бид нар зовлонгоос айдаг шиг тэд нар бас зовлонгоос айдаг юм байна. Бид нар жаргалыг хүсдэг шиг тэд нар бас жаргалыг хүсдэг юм байна. Тэгтээ яг бид нар шиг хүн шиг тийм одоо сэтгэхгүй нь бол жоохон доройтсон. Муу төрлийн болохоор сэтгэхүйн доройт руу орцсон. Тэгээ хүн бол сайн төрлийн болохоор сэтгэхгүй нь бол жоохон ингээд дээд түвшин рүү орцсон. Тийм юм байна гэж. Тэгтэр зэрэг бол ерөөсөө амьтаа болгонд бол сэтгэл байна, оюун санаа байна. Тийм ээ. Тэр оюун санаа чинь мэдээж тэр амьтан өгөхөд бас цаашаа гараад дараа төрөл рүүгээ явна да тийм ээ. Тэгтээ зэрэг бол хүн ч гэсэн эргээд адгуус болж болно, адгуус ч гэсэн буцаад хүн болж болно. Янз бүрийн ингээд төрлүүдийг бол авч болно. Тэгтээ зэрэг бол бүгдийг адилхан одоо хайрлах хэрэгтэй юм аа гэж. Яагаад өгөхтэй зэрэг бол их болсон гэж нэг үг байдаг да тийм ээ. Бид нар энэ насандаа хамгийн илүү хэнийг хайрлах вэ гэхээр эцэг эхийг хайрна гэсэн тийм ээ. Яагаад эцэг эхийг хайрлаж байгаа юм бэ гэхээр эцэг эх чинь бидэнд ач тустай учраас. Тэ намайг одоо төрүүлсэн, өсгсөн. Хоолунд хамаг юмыг өгж тийм ээ. Одоо энэ нэг эрийн цэнд одоо хүргэсэн ч гэдэг юм уу. Амьдралын зам руу оруулж өгсөн. Бүхэл юм ингээд цаашаа ингээд энэ насанд олсон хамаг сайн сайхан сургууль сургасан ч гэдэг юм уу. Бүхэл сайн сайхан юм ингээд яваад байхад бол явсаар гол эцэг эхтэр бол тулдаг шүү дээ. Тэгтээ зэрэг бол эхийг бүр хамгийн одоо ачтай хүн бол ерөөсөө ээж юм байдаг. Тэгтээ зэрэг бол ээжигээ бид нар хамгийн ихээр хайрладаг. Тэгвэл бус амьтан ч гэсэн ялгаа байхгүй яг тэр ээжтэй юм адилхан юм шүү дээ. За бид нар урд төрөлдөө бас нэг л амьтан байсан байж таарна. За хүн байсан байлаа гэхэд бас нэг ихээс төрсөн. Тэр ээж маань энэ нэсний ээжтэй бас адилхан л байсан. Тэгээ бид нар төрөл солиод бие бинийгээ танихаа байшиж байгаа.
адуус амьтан болж төрөхдөө ч гэсэн эхээс төрөхтөл бас л ялгаа байхгүй л хоол ундагч хамаагийн мэдээж яж байгаа шүү дээ. Тэгэхээр бүгдээрээ бол бараг нэг амьтныг аваад үзэхэд тийм ээ өнөөдөр нэг гадаа нэг нохоо явж байлаа. Тэр амьтан бол надтай эцэг эхийн барилдах тогтоож байсан уу бол тогтоож байсан. Хэдэн удаа гэхээр тэр тоо байхгүй. Тэрийг бол бид мэдэхгүй. Яагаад бол орчлон эхлэлгүй шүү дээ. Марксист философичуд бол одоо матери анхдагч гэдэг юм уу, бусдууд нь одоо ухамсар анхдагч гэдэг юм уу, янз бүрийн юм ярьдаг л да. Гэтэл бурхны шашинд бол дөрвөн тогтсон таал байдаг. Гэхдээ бүгдээрээ ерөөсөө материч эхлэлгүй, ухамсарч эхлэлгүй гэдэг. Ямар нэг юм заавал уг шалтгаантай тэгэл нэг одоо энэ ертөнцийн эхлэл байна уу бол байгаа л да, тийм ээ. Энэ манай галвын эхлэл байна уу бол байгаа. Гэхдээ тэрний өмнө бас дахиад галв байсан, ертөнц байсан. Тэрний өмнө дахиад ертөнц байсан. Гэх мэтийн байдлаар бол энэ материч нь бол ингээд ерсэн тэргүүлшгүй тасралтгүй үргэлжилсэн цаашаа ч тасралтгүй одоо ингээд явах л тийм л юмны үргэлжлэл байгаа байхгүй. Тэрний л нэг тэр үргэлжлэх замдаа янз бүрийн хэлбэрт орсон. Тэрний нэг хэлбэрэнд өнөөдөр бидний бий байж байна шүү дээ, тийм ээ. Оюун санаа ч гэсэн ялгаагүй тэргүүлшгүйгээс бол үргэлжилсэн цаашаа ч тэргүүлшгүй үргэлжилнэ. Тэрний нэг одоо нэг цэг нь тэр одоо тасралтгүй үргэлжлэх тэр шулуун шугамын нэг цэгэнд бидний оюун санаа байж байгаа. Тийм учраас бол тэргүүлшгүй цагаас янз бүрийн амьтантай бол их хүр болж явсан. Тэгээ тэр бол эхлэл байхгүй тоолшгүй учраас бол тэрнтэй би төдөн удаа их болж явсан гэдгийг бол гаргах боломжгүй. Тийм учраас бол бусад бүх амьтан бүгдээр тоолшгүй олон удаа миний их болж надад яг ачтай явжээ. Тийм учраас өнөөдөр бол ачийн санууд бүгдийн л ачийг санах хэрэгтэй тийм ээ. Бид нар ингээд нэг хүн өнөөдөр тусалдсан, нэг хүн 10 жилийн өмнө тусалдсан байж хахад хоёр хүн хоёулаа хүрээд ирэхэд 10 жилийн өмнө туссан ч явахтай олон жил өнгөрсөн. Одоо энэтэй ч нэг юм яриа явахтай. Өнөөдөр туссан энэ хүндэл нэг ачийг хариулчих юмсан гэж ингэж бодох юм бол болохгүй үстэй тийм ээ. Ялгаагүй хоёулынх нь ачийг хариулах хэрэгтэй шүү. Цаг хугацаад өөр болохоос. Тийм учраас бол ерөөсөө бүх амьтан надад бол ачтай. Бүх амьтны тусыг тийм ээ эхийн ачийг бол хэн хариулах хэрэгтэй, хүүн хариулах хэрэгтэй. Яг тэрнтэй адилхан бүх амьтны ачийг бол би хариулах хэрэгтэй юм байна. Тийм учраас бүх амьтанд тэдгээр бүх амьтан юу хүсэж байгаа? Ад жаргалыг хүсэж байгаа, төгс ад жаргалыг хүсэж байгаа. Юу хүсэхгүй байгаа, зовлон хүсэхгүй байгаа. Тийм боловч хүсдэггүй тэр зовлонтой нэрвэгдээд байгаа. Тийм учраас тэр бүх зовлонгийн арилгая. Тийм ээ? Бүх одоо ад жаргалыг одоо үгүй. Жинхэнэ зовлонгүй амар амгалан тэдгэрийг одоо хүргэе. Зовлонгүй амар амгалан гэж юу хэлээд байгаа юм бэ гэхлээр гэгэрэл нирваныг хэлэх юм. Тэгтээ тэр гэгэрэл нирванд л тэдгэрийг хүргэе л гэж. Тийм ээ зөвхөн нэг энэ насанд нэг хоолч унталч төдий биш. Зүгээр зөвхөн одоо энэ хүн төрлөختнийг биш. Зөвхөн эцэг эхийгээ юм биш. Ерөөсөө хамаг амьтныг тэгээд тэдгээр амьтныг зөвхөн нэг энэ насанд нэг байртай байх, хоолтой байх төдий биш. Бүр төгс одоо амраа болон төрий. Энэ орчлонгийн зовлонгоос бүрэн ангижруулчих гэсэн тийм одоо сэтгэлийг нэгүүлсэнгүй сэтгэл гэдэг. Бурхан шашны нэгүүлсэнгүй сэтгэл бол ерөөсөө л тэр. Тэгээ түрүүний одоо хэлсэн шүү тийм ээ. Тийм учраас бид нар ингэж уншдаг. Хамаг амьтан амгалан хийгээд амгалангийн шалтгаан руугаа төгөлдөр байх болтугай гэж. Их болсон 6 зүйлээ хамаг амьтан бүгдээрээ тэдгээрт би туслая. Тийм ээ. Тэдгээр юу хүсэж байна? Амгалан хүсэж байна. Гэвч амгалангийн шалтгааныг хийж чадж байгааг бол амгалангийнхаа шалтгаан дээр л мунхарчаа яваад. Жишээл зарим хүн одоо ингээд амьтан аим хороогоод байх юм бол ад жаргал төрнө гэж явж байгаа хүн ч байна. Тийм ээ. Зарим хүн янз бүрийн л одоо юм хийж байна. Гэхдээ тэр хийж байгаа үйлүүд нь цөмөрөө зөв үйл болж байгаа мөг үйл биш. Тийм ээ. Ад жаргал хүрэх гээд нэг үйл хийхдээ тэр нэргээд яг зовлонгийн шалтгаан болж байна шүү дээ. Хүн одоо ингээд өөрийгөө ад жаргалтай байх гэж худлаа хэлдэг тийм ээ. Түүнч өөрийгөө зовоё гэд худлаа хэлдэг хүн байхгүй хэл та. Өөрийгөө зовоё гэд одоо мал алдаг хүн байхгүй тийм ээ. Өөрийгөө зовоё гэд хулгай хийдэг хүн байхгүй. Жаргал л гэж хийж байгаа. Ад жаргалыг хүсэл хийж байгаа. Гэвч тэр арган дээр юм болоод яг буруудаад байна. Тийм учраас бол амгалан хийгээд амгалангийн шалтгаан дугаа төгөлдрүүлэх гэж. Зөвхөн амгалантай болгоё төдий биш. Амгалангийн шалтгаан тэдгээр хүмүүст буян хийдэг. Амгалангийн шалтгааныг одоо яг зөв таньж мэддэг тийм болгоё. Хоёрдугаар тийм ээ хамаг амьтан зовлон хийгээ зовлонгийн шалтгаан руу хагацх болтугай гэж. Тэгээд тэдгээр амьтан цөмөрөө хүсдэггүй юм юу вэ? Зовлон. Гэвч тэр зовлон нь өөрцөнд нь байгаад ингээд өөрсдийн нэгэ зовоогоод байгаа. Тэгээд тэр зовлонгоос нь ангижруулъя. Тэгээд тэр зовлонгийн шалтгааныг нь өөрснөө хийцсэн учраас тэдгээрсэн зовоод байгаа юм. Зовлонгийн шалтгаан өөрцөнд нь байгаад байгаа юм. Юу гэхээр хийсэн муу үйлүүд нь байж байна.
Тийм ээ цаашд муу үйлийг хийх нисвансууд нь байж байна, муу сэтгэлүүд нь байж байна. Тийм учраас тэдгээрийн бүгдийг байхгүй болгоё гэж. Тэгээд ингээд үнэхээр тэр одоо үйл нисванс хоёрыг байхгүй болгочих юм бол яг хөөхтэй зэрэг зовлонгийн шалтгаан байхгүй болчихно. Тэгэхээр цаана юу үлдэх вэ? Төгс амар амгалан үлдэнэ. Тийм учраас бол хамаг амьтан зовлон үгүй амгалантайгаа үл хагцах болтгой гэж. Хамаг амьтан зовлонгүй амгалантайгаа хагцах болтгой гэж ингэж одоо бид нар уншдаг тийм ээ. Тэгээд эцсийн эцэд бол энэ зовлонгийн одоо шалтгаан чинь яг юу юм бэ гэхтэй зэрэг бол өөрийн талынханд би гэж одоо бодцоод тэгээд тэр биегийнхаа одоо өөрийн талынхандаа биегийн талынхандаа одоо ингээд шундаг. Түүний нөгөө талынханд бол яг хөөхтөр уурладаг. Жишээлх юм бол чамд одоо аз жаргал сайн сайхныг өгж байгаа тэр юмд нь шундаг, баярлдаг. Тэгээд хорлдог юмнууд бол ингээд уурладаг. Тэгвэл зэрэг бол ойр хол гэдгийг бол хэдийн янзаар ойлгож болно л да. Хамгийн энгийнээр ойлгох юм бол ойр хол гэдэг бол өөрийн талынхандаа тийм ээ. Манай эцэг их миний үр хүүхэд хамаатан садан гэдэг. Ингээд бид ч нэг хэсэг усуудын төлөө зүтгэдэг шүү дээ. Тэгээд нөгөө талд тэр усуудыг болохгүй байгаа тэднээс жоохон хорлоод байгаа ч юм уу тийм усууд ингээд одоо уурлаа. Жишээлх юм бол хүүхэд нь хүү бэр хоёр нь байж дахиж чинь одоо миний хүү гэж хүүгөө мөрөөл бэрэн одоо янз бүрээр хэлдэг ч юм уу. Бүх юм болохгүй энэ хүүхнээс л болоод байна ч гэдэг юм уу. Зарим нь бол одоо ингээд манай охин ингээд одоо зовоод байна. Энэ мөн хүүгээс болоод байна ч гэдэг юм уу. Гэх мэтийн байдлаар бол ингээд тэгэл янз бүрээр одоо хямраахч байдаг юм уу. Нөгөө үр хүүхэд хоёроо хөргөн бэр хоёроо хооронд нь одоо хямралдуулахч байдаг юм уу. Гэх мэтийн байдлаар бол тиймэрхүү юмнуудыг ингээд хийгээд байдаг. Тэгээд өөрийнхөө талынхныг одоо өмгөөлөл бусдын төлөө юу хийдэг вэ? Өөрийнхөө талынхныг одоо ингээд жаргаахын тухайд өөрийгөө жаргаах, үр хүүхдээ жаргаахын тухайд янз бүрийн нүгэл хэлэнц хийдэг. Тэгээд заримдаа одоо хотлоо хэлсэн ч явж байна, заримдаа залилдсан ч явж байна, хулгай хийсэн ч явж байна. За бусдыг одоо ингээд бас хорлохын тулд янз бүрийн одоо муу юм хийдэг ч байдаг юм уу гэх мэтийн. За нөгөө талаар бол ойр хол гэдгийг бас юу гэж ойлгох вэ гэдэг зэрэг чинь бол яг би гэж одоо бодоод тэгээ тэр минимхилэн барих сэтгэлээр өөрийн одоо аз жаргал өөрт аз жаргал өгөх юмд шунаад байдаг. Аз жаргал өгнө гэж ойлгосон юмд шунаад. Яг тэр аз жаргал өгөх өгөхгүй юу бас магадлал байхгүй шүү дээ. Тэгээд өөрт сайхан харагдсан юмд шунаад байдаг. Тэгээд өөрт одоо зохисгүй харагдсан юмдаа бол уурлаад байдаг. Нэг юм. Тэгтээ тэр нь бол бас нэг ойр хол. Ямайг ингээд энийг бол хитрхи сайхан, тэрийг хитрхи муухай гэж бид нар бодоод байна шүү дээ. Тийм ээ. Тэгтэл сайхан муухайгийн одоо хэмжүүр яг юу юм бэ? Тийм ээ. Харилцсан шүтэлцэн барилдаж байж тэгнүүхээс биш. Одоо тиймэрхүү юм даа. Гэрэл гэгээ хоёр бол харилцсан шүтэлцэн барилдаж байж одоо би бол. Гэрэл гэж байсан учраас харанхуй гэж байгаа. Харанхуй гэж байж байж гэрэл гэж байна. Тийм ээ. Тэгэхгүй дандаа гэрэлтэй байдаг бол бид харанхуй хэзээ ч төсөөлөхгүй шүү дээ. Тэгээ бүр одоо цаашлуулах юм бол бүх юм одоо хоорондоо шүтэн барилдахтай нэрийн төлөв болчтой хоосон чанартай байж хахад бүх юмыг өмнөөсөө бүтсэн гэж бодоод байна гэдэг чинь бас нэг ойр холд барихын нэг шинж. Үнэхээр бүтсэн би вэ? Үнэхээр бүтсэн чи вэ гэдэг ингээд бодчихтой зэрэг бол тэр хоёрын хооронд бол бас ан цав гараад явчихж байгаа. Гэтэл бол үнэхээр бүтсэн би гэж байх, үнэхээр бүтсэн чи гэж байдаг. Бүх юм хоосон чанартай. Тэгээ иймэрхүү байдлаар ямсын зүй тогтолт мунхарсан тэр сэтгэлийн үүднээс л заримд нь одоо зарим юмд ингээд одоо шунаад, зарим юмд одоо уурлаад. Тэгээд түүнээс үүдэл нөгөө нэг хүсдэггүй зовлон ирээд хүсдэг аз жаргалаа олж чадахгүй л ингээд одоо байгаа юм шүү дээ. Тийм учраас бол ерөөсөө ойр хамаг амтан ойр хол хоёрт уурлах тачаах хоёроос тийм ээ. Ойр тачаах холд уурлах энэ хоёроос хагцаж тэгш дор орших болохгүй гэж байна. Тэгш дотор бол яг хамаг амтны тэгшд барих. Хамаг юмсыг тэгшд барих. Хоёр янз байна шүү. Хамаг амтан бол бүгдээрээ адилхан хэндэн ч уурлаад хэрэггүй, хэндэн ч ташаагаад хэрэггүй тийм үү. Өнөөдөр би нэг хүнтэй садан төрөл болцлоо гэж байна. Дараа төрөлдөө явах хөглөөр тэрнтэйгээ дайсан ч болох тохиолдол байна шүү. Тэгээ урд төрлийн одоо ингээд дайсан энэ төрөл ланчгийн ирэхээр ингээд садан болоод төрчихсөн. Тэгээ хамаг юмаа тэрэнд өгөө тэрийг ингээд тижээгээд ингэдэг ч тохиолдолж байж байна. Янз бүрийн юмуд байж байна. Нэг сая нэг 60-70 оны үед юм уу да нэг эхнэр нөхөр хоёр байж гэн. Тэгээ нөхөр нь ерөөс нь зодоод болдгоо. Тэгээд нэг тэгсэн мөртөө салах гэхлээр салж болдгоо. Тэгээд ерөөсөө ингэ зодуулаад байдаг. Тэгээ нэг өдөр нөгөө хүүхэн чинь явж очиад нэг лам дээр очсон юм байна. Тэгээд
Тэгээд одоо айлтгах чинь би одоо ингээд нэг нөхөртэй маа тэгээд нөхөр маань ингээд байнга зодоод байх юм амар аргах чарга байна гэсэн. Та нэг үзээд өгөөч. Тэгээд нөгөө лам ингэж үзээд тэгээд өө яа харахгүй чиний одоо ингээд салжуул болохгүй юм байна. Яа харахгүй чиний ланчигтай хүн таарчих тийм ээ. Урд насндаа одоо өөрөө ингээд зодж явсан ч гэдэг юм тийм ланчигтай хүн таарсан. Гэхдээ тэр бол чи одоо зүгээр зодуулж л тэр ланчгийг л дуусгах юм байна. Өөр арга байхгүй. Гэхдээ одоо яадаг л одоо ингээд зодуулаад яах юм бэ гэсэн чинь за чи нэг дэрс түүгээд иргээд тэгээд дэрс түүлгээд тэгээд нэг олон баахан дэрсийг ингэж нийлүүлж байгаа тэгээд нэг боогоод ингээд нэг юм зодуур хийж өгсөн юм байл. Тэгээд заа чи зодох гэдэг хайхаар энийг л гарт нь оруулчих. Тэгээд энэгээр л зодуулаад байгаа юм гэсэн. Тэгээд нөгөө хүн тэгээд нэг нэлээ хэдтэй нэг 4-5 юм уу зодоо тэгээд болсон юм. Тэгсэн тэрнүүд явах гэдэг тэгээд нөгөө тэр багасын юмд ичнэ ширхэж байсан 50-60 байсан юм. Тэгээд нэг зодохтол одоо 50 удаа додсныг л одоо юу болж байгаа юм байна л да. Тэгээ нөгөө ланчиг нь барагдаа. Тэгээ ланчиг нь барагдахад нөгөө хүн бол зодох байсан гэж. Аяндаа тэгээ зодохгүй болсон гэсэн. Юу байд. Гэх мэт байдлаар янз бүрийн одоо ингээд заавал энэ насны садан төрөл гэдэг чинь бол ерөөс төрөл тутамд садан явна гэж байхгүй шүү дээ. Төрөл тутамд дайсан явна гэж байхгүй. Тэр үеийг энэ насны дайсан ч гэсэн сайн нөхөрлөд учир зүгөө олцох юм бол сүүлдээ итгээд найдварцсан хоёрч байдаг. Их насныхаа ихэнд итгээд найз явж байж басна хэдэн жилийн дараа бие биенийгээ бүр үтгэн байцсан хоёрч ээж идэв. Янз бүр юм. Тэгтээ тэр бол ерөөсөө найз нөхөд садан төрөл гэдэг бол тийм баттай биш. Ерөөс. Одоо зарим садангууд нь тэгж биш шүү дээ. Нэг одоо хамаатныхны өмнө өгөнд очицоо одоо ингээ арх хуудсан гудамжинд очицсон байж бол харчаа палуурд ороо явчих биш. Хэрвээ тэр хүн одоо баян чинэлийг ингээл одоо сайхан машин тэрэгтэй ингээ явж байсан бол аюул дагаачгүй юм лөө. Бас тийм л биш түүний сэтгэл гэдэг чинь бүх юм сэтгэл дээр л тогтож байна. Тийм учраас бол заримд нь одоо миний садан торлогоор хэтэрхий тачаагаад нөгөөх нь бол одоо тийм болохгүй хүн гэж хэтэрхий одоо ингээд уурлаач байдаг юм уу ширхээд хонцорхоод ийм бол байх уу шаардлагагүй гэж байна л да. Тэгээ бүхэл амьд нь тэгш хандах хэрэгтэй гэж. Бүх амьд нь тэгш хандаж байж бүх амьтанг адилхан нөгөө нэг их болсон хамаг амьтан бүгдээрийг нь одоо төгс арж гаргаад хүрэх юмсан гэж нэгүсэнгүйс сэтгэл төрж байж л хүн жинхэнэ төгс гэгэрдэг. Тэгж байж л хүн одоо жинхэнэ өөрөө сайжирдаг байх л да. Өөрөө сайжрыг юм бол бусдыг л хайрлах хэрэгтэй болчихж байгаа шүү дээ. Түүнээс шууд бол одоо бусдад л хорлоод байх юм бол тэр хүн хичнээн өөрөө сайжрыг гэж бодсон ч гэсэн тэр бол бүтэхгүй юм л да. Тиймэрхүү юм. Тэгтээ тэр бол бурхан шашны нэгүсэнгүй сэтгэл гэдэг нь ийм юм байх нэ тийм хамаг амьтан тэгш бай гэж байгаа. За тэгээд дараа нь бол яг бурханы шашны одоо үзэл онол 3 дугаарт нь бол тэгээд ерөнхийдөө одоо сая бурхан шашны сургаал гэдэг дээр бол бурхан багш бол ерөөсөө үнэхээр жаргалыг л хүсэх юм бол жаргалын одоо шалтгаан чи юу гэхээр босд туслах байна. Босод хорлохыг төвчих байна гэдэг дандаа л ерөөсөө нэг одоо бусдаас л бидний одоо аж аргал юмч хамаарат байх юм шүү дээ. Тийм дан ганц өөрөө бол ганцаараа тэрийг үтэн гэж байна. Харин жаргах гэж байгаад бусд хорлолчвол харин жаргасан ч юм өөрөө зовдөг л байх. Тэр зүйл тогтлыг бурхан багш номлож өгсөн. Тэгэхээр энэ зүйл тогтлыг ухаарал яг энэгээр явах юм бол бид ертөнцөөс гэгээр төрөхгүй ч гэсэн ертөнцийн бол аж аргалтай хамаатай байж болох юм. Ер нь бурхан шашин чинь гол нь одоо бусад шашнаа шил христийн шашин гэтрийг харж байхад бол юунтэй гол одоо найдаад байна. Ерөөсөө гол найдлага бол ертөнцийн эзэмлэг. За тэр хүнтэй хүн ч гэдэг юм уу ч гэдэг юм ээ. Тэр мөнхийн эзэн гэдэгтэй нэг айтайхан харьцаад байх юм бол тэгээ нэг сайхан болчихно. А тэрнтэй дэвгүй харьцах юм бол тэгээ чи юм шүү. Ер нь мөнхийн там тавьяач шүү жана. Гэдэг ингээд. Тэгээ нэг христийн шашны хүн ингэж ярьж илээ л дээрээс. Уг нь бол их зөв юм ярьж байгаа. Одоо ертөнцийн эзэн бидэнд одоо хайрлахыг одоо сургасан, бусдыг уучлахыг сургасан. Бусд хүн яаж ч өөрт ч юм уу хандж байсан тэрийг хүнийг уучлах гэж. Бурхан шашин ч гэсэн тийм ялгаа. Ямар ч хүн хорж байсан тэр хариуд нь бол хорсны хариуд хорж болохгүй, цогсны хариуд цохиж болохгүй. Тийм ээ хоргийг уудсны хариуд хоргийг уудалж болохгүй. Гээ нөгөө буйны 4 ном гэж байдаг шүү дээ тийм. Тэрэн дээр тэгж гардаг л та. Муусны хариуд муулж болохгүй. Тэр ямар ч хүн өөрт муу юм хийсэн, өөрт хорсон тэр хүнийг уучил, өршөө
Тэгээд тэр бол бурхан шашинтайг таарч байгаа. Үнэхээр зөв юм ярьж байгаа да. Бас Христийн шашин гэдэг чинь бас зөв юм ярьдаг юм байх шүү гэдэг би ингээд бодож байгаа юм. Тэгээд ерөөсөө ингээд уучлах хэрэгтэй гэдэг. Тэгтэл цаана бол нэг биднийг нэг уучлахгүй нэг нөхөр байна. Тэр нь ертөнцийн эзэн гэж. ертөнцийн эзэн биднийг уучлахгүй. Би тэгээд тэр залууд хэлэхгүй. Гэхдээ одоо бидэнд энэ уучлал хүн хичнээн ч муу юм байж байсан тэрийг хариулт бид уучлах хэрэгтэй. Тийм ээ. Тэр үтгэл хүн одоо миний толгойтой гэсэн гал тавьсан ч гэсэн уучлах хэрэгтэй гэж байгаа. Яаж ч намайг муу хэлж байсан уучлах хэрэгтэй. Хэн энийг заасан? ертөнцийн эзэн заасан. Эзэн бидний эзэн заасан. Эзэн чи өөрөө атгаа хэрэгжүүлдэг юм. Гэхгүй эзэн өөрөө тэгж уучдаг юм. Тэгээ уучдаг юм бол яагаад хүнийг муу юм хийсэн төлөө тамд мөнхийн тамд хийх гэдэг. Тийм ээ. Тэр хүн өөрөө тэр одоо өөрөө уучлах хэрэгтэй шүү. Намайг нэг хүн яаж хорлож байсан тийм ээ. Намайг тэгж хорснороо тэр хүн яах вэ гэдэг зэрэг би тэр хүнийг уучлчихдаг юм байна. Нөгөө намайг хорсон хүн яах вэ гэдэг. Тэр хүн мөнхийн тамд унах гэж. Тэгэхээр тэр мөнхийн тамд унах тийм хэмжээний үйл хийхэд тэрийг бол би уучлах хэрэгтэй байна л да. Гэтэл бид ч мөнхийн тамд орж байгаа хүнийг хэн оруулж байгаа? ертөнцөөс оруулна гэж. Тэгвэл тэр ертөнцөөс яагаад тийм муу юм хийж байгаа хүнийг яагаад уучлах вэ? Тэгээ биднийг уучлах гэж тийм. Тэгээ тэр хүн өөрөө яагаад уучлах юм бэ? Өөрөө яагаад тэрийг хэрэгжүүлдэг юм бэ гэдэг. Би тэгсэн юм л да. Тэгсэн чинь хуурлах гэж байх шиг байна. Тэгээд чиний хэмэрлэгүй байсан. Одоо ямиг мушиглаа тийм ээ ертөнцийн эзний юу хийх яах хийхийг бол бид бол тэгэд дүгэн цэгнэх ёсгүй. Тэр рүү бид халтах ёсгүй юм байна л. Тэрийг ажиглах ёсгүй. Тэр үнэхээр байна уу, гартай юу, хөлтэй юу, эрэгтэй юу, эмэгтэй юу, хүн шиг хэлбэртэй юм уу, юу юм гэдэг талаараа ерөөсөө бид бодох ёсгүй. Зүгээр нэг тийм байгаа л гэж бодчих юм байна. Түүнээс одоо би бол одоод байгаа байхгүй ертөнцийн юм хийдэг хүнийг хийсэн ч гэж тийм ээ. Юу гараараа хийсэн юм уу? Тэр оюун санаагаараа уулан бодоод хийсэн юм уу? ертөнцийг хийсэн гэхлээр одоо ертөнцийг хийдэг том хартыг том амтан байх юм уу тэгээд тэр хаан сууж байдгийг юу игээ сууж байдгийг тэгээ хоолонд иддэг юм уу гэж хэлдэг янз юм ярихлаа тэр ерөөсөө ханаа тэгж бодож болохгүй гэдэг. Тэгээд ертөнцийн эзний хүү гэдэг Иесус Христос ертөнцийн эзний хүү гэдэг юм тийм. Тэгээд хүүтэй бол тэр чинь эхнэртэй юм эхнэртэй тэгээд хэдэн хүүтэй юм хэдийнээс хойш тэр хоёр суусан гэж хэлдэг янз бүрийн асуудал юм. Сан юм байна тийм. Гэрэл гэгээ хийсэн ч шиг тийм. Гэрэл гэгээ гэж юус анханасаа байгаагүй юм бол тан харахгүй одоо байгаад байсан. Тэгээд яаж гэрэл гэгээ гэж хийсэн. Тиймэрхүү. Датэрч яа. Тэгтээ тэрг бол ерөөсөө бурхан шашинд хамгийн гол нь тэр одоо бурхан бол бүх юм зарим хүн гэж ярьдаг шүү дээ одоо намайг одоо бурханд ийм болгосон тийм бурхан надад намайг ингэж яв гэсэн би бурханы заасан замаар явж байна. Энэ бол бурхан шашны үзэл онол биш ээ. Бид бол бурханы заасан замаар бол яваагүй. Бид өөрсдийнхөө хийсэн үйлээр л явж байгаа. Бурханы заасан замаар явсан бол бидгийг эрсцэлтэй. Тэгэхээр зэрэг бол бидний одоо энэ насанд зовж байгаа. Би одоо ингэж л зовох юм байдаг. Намайг одоо бурханд ингэж зовоож байна гэсэн юм яриад байгаа шүү дээ. Тэр чи өөрөө одоо зовох юм хийчихэд өөрийнхөө үйл өөр зовж иж. Тэгэхээр бол бид бол бурханы дурсан дураг биш юм. Бид бол өөрийнхөө үйлийнхээ үрийн л одоо тийм ээ тэрнийхээ л одоо илэрлэл юм тийм. Бид бол өөрөө өөрсдийгөө дурсан гэсэн. Тэгэхээр зэрэг бол бурханы шашинд бол ерөөсөө бурхан бүхнийг одоо бүтээгч, бүхнийг чаддагч, бүхнийг зохицуулагч биш. Харин бурхан бол бүхнийг болгоогч байна. Тэгээ бүхнийг мэдгч. Тийм учраас биднийг яаж ад жаргал төрөх вэ? Яаж энэ одоо орчлонгийн зовлонгоос ангиж ярих вэ? Тийм тэр бүх арга замыг мэднэ. Биднийг яагаад юунаас болоод зовоод байгаа вэ гэдгийг бол мэднэ. Юунаас болж жаргаж байна вэ гэдгийг бол мэднэ. Тийм учраас одоо цаашаа яах вэ гэдэг тэр бүх арга замыг бол мэднэ. Мэддэг учраас тэрийг бол номлосон, заасан. Тийм. Түүнээс биш тэрийг бол зохицуулдаг одоо юм уу гэдэг шүү дээ. Тийм ээ бурхан Түмнүндэг ба чуи митүш дойм дунал чаги мисэлла нижийн дугаа шалаа баамд чойнт дэм бадам би долгорч аа гэдэг юм. Тэр юу гэсэн үг вэ? Тэр бол чадагч нар гэж бурхтууд гэсэн үг тийм үү? Яагаад чадагч гэсэн юм бэ гэхээр бүхнийг чадагч болохоор чадагч гэсэн үг бол тийм биш. Бурхныг бол одоо шагжаан чадагч гэж ярьдаг шүү дээ. Яагаад чадагч гэсэн юм бэ гэхээр өөрийнхөө сэтгэлийг дарж чадсан. Өөрийнхөө нисвансыг дарж чадсан. Өөрийнхөө нөгөө нисвансын төвтөр мэдгэдэггүй төвтөр хоёр төвтөрийг дараад өөрөө гэгэрч чадсан учраас тэрийг чадагч гэдэг. Тэгээд бусдыг гэгэрүүл чадна.
Тийм учраас тэр нь бол ирээдүйн цаг дээр болж байгаа. Өөрөө гэгэрч чадсан, бусдыг бас гэгэрүүл чадна. Тэгэхээр тэрийг чадах гэж. Түүнээс бусдыг бол ингээд ингэждэг юм биш. Тэгээд тэн дээр бол түүнэндээ ба чи юм итвш гэдэг нь чадагч нар амтны зовлон усаар угаахгүй гэж. Тийм ээ? Амтны хилэнцгийг усаар угаахгүй. Амтны зовлон гараараа арилгахгүй. Өөрийнхөө одоо мэдсэн эрдэм чадлыг бусдад шууд юу ч өгөхгүй. Ганцхан яах вэ гэхээр тэрийг үнэн зөв арга замыг зааж өгөөл тэгэл хэтлэх гэж. Тэгтээ зэрэг бол бурхан шашинд юу голов гэхээр зэрэг зөв үзэл гол. Зөв үзэл баримтал хамгийн гол. Тэгээ зөв үзэл дотор бол хоёр янзын одоо зөв үзэл байна. ертөнцийн зөв үзэл, ертөнцөөс хэтэрсэн зөв үзэл гэж. ертөнцийн зөв үзэл гэж юу вэ гэхээр зэрэг бол яг саяын одоо үеийн үрийн одоо намл юм да. Тийм ээ. Бусдад тусалсан сайн үйл хийх юм бол түүний үрдэн бол жаргана. Тийм ээ. Бусдад хорлох юм бол нүгэл хилэнц болон түүний үрд бол зовлон ирнэ. Өөр төрсөн зовлон ирнэ гэж. Бусдад яаж хорлож байна яг тэр шиг л эргээл өөр дээр тэр нэрх. Энэ бол орчнгийн зөв тогтол. Бүх юм өөрийн одоо шүтэн барилгатай байж байна. Тэр шүтэн барилгын нэг хэлбэр юм. Тэгэхээр үеийн үрийг бол зөв таньж мэдээд тэгээд юу хийхгүй байх ёстой, юу хийх ёстой юм бэ гэдэг тэр авал орхитыг нь зөв одоо баримтлаад зөв дагаж мөрдөөд ингээд яваад байх юм бол тэр хүн яах вэ гэдэг зэрэг бол яагаад горчлонд одоо аз жаргалтай зовлон багтай, зовлонгүй тийм одоо байж болох юм аа. Тэгэхээр энэ бол ертөнцийн одоо өмнөхөө зөв үзлээ гэж ингэж хэлж байгаа. Өнөөдөр бол ертөнцийн болж байгаа бүх буруу муу юм бол ийм үзэл баримтал байхгүйгээс болж байгаа. Яг өнөөдөр одоо нийгэмд бол ямар үзэл байна? Хоёр үзэл байна тийм ээ. Шашинтай үзэл, шашингүй үзэл гэж. Бид нар бол шашингүй үзлээр бол одоо ингээд 70 жил ч юм уу тэр хэмжээний одоо хугацаагаар ингээд яваад ирсэн. Одоо хүмүүс хичнээн одоо ингээд ламраа байчаад гэртээ ном уншуулаад ингээд тэгдэг ч гэсэн цаанаа бол яадаг хөөхтэй зэрэг ер нь бол шашингүй үзэлтэй л байдаг юм. Сайн ингээд ажиглаад байх юм. Тэр үтгэл бараг зарим одоо лам хүмүүс ч гэсэн сайн ажиглах юм бол цаанаа шашингүй үзэлтэй л байж магадгүй. Яагаад хөөхтэй зэрэг эцсийн итгэл нь юу дээр байна хөөхтэй зэрэг чинь. Үйл явдлаас нь харагдана л да хүн юунд итгээд байгаа вэ? Үнэхээр юм одоо хойд урдлаас нь итгэж үү, үйл юмуд итгэж үү гэдэг тэр итгэл нь яг үйл явдлаар харагдана шүү. Хичнээн тэр хүн дам хавцсан өссөн байлаа ч гэсэн үйл юмтай ашиглалтыг хийгээд байх юм бол тэр итгээгүй л байна гэсэн. Гэхдээ зэрэг бол би энэ хоёр үслийг ингээд хооронд нь ингээд авч үзээд үнэхээр шашинтай шашин гэдэг бол яг хэрэгтэй юм байна. Яа харахгүй байх хэрэгтэй юм байна. Өнөөдөр ингээд шинжлэх ухаан өндөр хөгжиж байгаа баруун Европ ингээд Америк энэ Японд энэ төр шинжлэх ухаан өндөр хөгжсөн ч гэсэн хизээч шашныг битгий шүү. Хордгүй. Тэр битгээл ерөнхийлөгч нь Библиэл дээр гараа тавиал ингээд тамар горгож шүү дээ. Тэр чинь шашныг хүндлээд байна шүү. Тэр чи яадаг вэ? Энэ нийгэм чинь зүгээр шинжлэх ухаан хөгжсөн төдийгөр бүх юм сайн сайхан болчих юм уу? Гэвэл үгүй байна шүү дээ. Өнөөдөр ингээд компьютер гараа утас бүх юм гараад ирлээ. Гэвчүүл яадаг вэ? Хүн шундаг хэвээрэл байна, ууралдаг хэвээрэл байна. Одоо атаархдаг хэвээрэл байж байна. Бүх муухай юм хийж л байна. Одоо хүн гар утсаараа интернетээр ингээд бараг л хүний 8 хийгээ сууж явах их ч хүн бол үүсэхгүй шүү дээ. Бусад хорлдог юм хийгээл. Ингээд одоо энэ жоохон компьютер ингээд ашиглаад тэгээд хүний даасруу ороод 40 сая доллар ингээд хулгайлцаад ингээд байж л шүү дээ. Юм гараад ирсэн төдийгөр бол яг жинхэнэ одоо сайн сайхан аз жаргал яг өрн дүр ирэх юм уу ирэхгүй л дээ. Гэхдээ тэр нь бол яг ер нь бол сайхан бас нэг аз жаргал сайн сайхан хүнд авчирч байгаа юм бол авчирч л байгаа л тийм үү. Гэхдээ яг нэг өрн дүрэн аз жаргал биш. Төгс амар амгалан биш. Гэтэл бол яг хөөхдөр одоо 12 дугаар зууны үед одоо Мелбогд гэдэг хүн ууланд хоолтой хоолгүй хувцастай бараг хувцсгүй шахуу хоолгүй шахуу ингээд ууланд сууж ижил. Тэгээд тэр хүмүүс үлдэн төгсөг гэрэл. Тэгээд тэр хүмүүс одоо үлдэн нисэл винээс нь гэрэл гараад өөрийнхөө хэд хувилгаад ингээд ерөөсөө сүултээ жинхэнэ төгс амраад хүрсэн байна. Тэгтээ зэрэг бол яг ер нь хойд урднаас байдагт байдаг гэж одоо гисэн одоо үзэл тийм ээ. Байдаггүй гэсэн үзэл хоёрын одоо нэг үр дагаврыг харах юм бол тийм ээ. Үр дагавар талаас нэгэд харах юм бол аль нь одоо их зөв үзэл байна, аль нь муу үзэл байна гэж. Тухайн одоо үзэл бол зөв сайн үр дагавраар дагуулж явах юм бол тийм ээ. Тэгж бодсноо жишээл хүн хойд урднаас байдаг гэж бодсноо
араас нь их сайн юм гарч явах юм бол тэр яа харахгүй сайн үзлээ. Сайн үзэл байгаа юм чинь тэр айгүй зөвж байгаа. Тийм. Байдгүй гэж бодтол араас нь ямар үр дүн гарч, муу үр дүн гарч ивэл тэр муу үзэл. Тийм ээ. Айгүй бол буруу байна. Хотлоо хойд урднаас байдгүй гэж боддог ч хотлоо авах айгүй байдаг. Ингэж бодмоор байдаг л да. Тэгээд хараад байхад бол ерөөсөө хойд урднаас байхгүй гэхээр хүн юу гэж бодох вэ? Зөвхөн энэ насны амьдрал хүндэлдэнэ тийм үү? Нэг юм хэдхэн жил үлдэх нь шүү дээ ерөөсөө. Одоо жишээлбэл би одоо 40 гэж бодох юм бол даа нэг 70 хүрээд үхий гэж бодох юм бол 30 хаан жил үлдэх нэ. Тийм ээ. Энэ 30 жил чинь яг нэг одоо энэ ганц олдсон амьдралдаа сайхан өнгөрөөч гэсэн үг байдаг шүү дээ. Ганцхан олдсон амьдралдаа сайхан өнгөрөөч. Ерөөсөө. Тэгэхээр тэрний тулд яах вэ? Тийм ээ. Би ингээд одоо нэг холгоо хийчихэд одоо нэг хүний одоо хичнээн мөнгө их юм мэдгэдлүүгээр холгаалчихад хэрвээ би мэддэхгүй л байж чадвал тийм ээ цагдаа магдаад баригдахгүй л байж чадвал түүний тэр одоо холгойлсон үүлийнхээ урд би дараа төрөлд зовно гэсэн юм байхгүй шүү дээ. Ганцхан яах вэ гэдэг зэрэг чинь хамгийн гол нь баригдахгүй л байх хэрэгтэй. Тэгэл за нэг муу юм би хүн алдчих тийм баригдахгүй л байх хэрэгтэй. Хамгийн гол нь тэр хууль цагдаа гэдэг юм мэддэхгүй л байвал тэгэл энэ насны амьдралыг сайн сайхан болгох юм дараас нь юу ч хийж болох юм шүү дээ. Хулгай заавал хулгай хийхгүй байх хэрэг алга. Худлаа хийхгүй байх хэрэг алга. Тийм. Тэгэхээр өнөө харин яг хөөхтэй тэр хойд урднаас байгаа. Тийм ээ. За тэн дотроос ялангуяа бурхан шашин дотроос хойд урднаас байгаа. Тэгвэл хойднаас нь сайн төрөл авах уу, муу төрөл авах уу гэдгийг чинь зохицуулах юм юу хөөхтэй тэр чиний өөрөө чи үл өөр шүү. Энэ насанд хийсэн бүх муу юм чинь чамайг хойднаас нь муу төрөлд аваа чинь муу зовлонд учруулна. Хийсэн сайн одоо үйл чинь чамайг сайн төрөл авахгүй болно. Аз жаргалтай болох. Гэхдээ зэрэг бол хүний одоо бод санаа шат өөр. Одоо миний хувьд бол би бол 10 төгсөөд лам болсон. Яг одоо 90 онд 10 төгсөж байсан. Тэрнээс өмнө бол яг хөөхтэй зэрэг бол урхан шашин гэж бол надад ярьдаг хүн байгаагүй. Тэгээд дуртас байхгүй маркетинг гэсэн тэр одоо нэг дунд сургуульд ид зааж байсан тэр марксист ондоор явж байсан. Тэгэл одоо дунд сургууль багтаа худлаач хилжлээ байлаа. Хүүхдүүдтэй нийлээд хулгайч хийж байлаа. Тэгээд охтон тарга марга зөндөөл юм алж байлаа. Ерөөсөө болохгүй хөтөхгүй юм зөндөөл хийгээл хүүхдүүдтэй нийлээд тамхич натаа тэгээд заримдаа 10 марга дугаар ангид байхад аригч хүртэл ууж үзчихлээ байлаа. Ингээд гэтлөө сүулт нь ингээд 10 төгсөөд байж итэл гинтхэн лам болох бас нэг юм нэг нөхцөж болцоогаараа тэгээд лам болоод эхний жил жаах уу тэгээд нэг сайн юу ч мэдэхгүй ном чийжлээ тэгсэн гэсгээл ламж болох юм мэдэхгүй болохгүй ч мэдэхгүй маань хот мотоор ингээд тэнгэр тэнэл явж. Тэгээд сүүлдээ 2 дахь жилээс эхлээ жоохон ламрам тэр бодмөрийн зэрэг гэдэг номуудыг үзээд ингээд багш нараа жоохон ном заалгаад шал өөр болсон ш. Бодол санаа шал өөр болсон юм. Хуучин бодож байсан төлөвлөж байсан юмуд тэр шал өөр болсон. Тэгэхээр бол үнэхээр одоо тэр хойд урднаас байдаг гэдэг энэ одоо үзлүүд бол яхахгүй одоо бас тустай юм шиг тийм ээ. Хамгийн гол нь ингээд ном дээр тэгж ингэж номлосон байсан л да. Тэр надад их сайхан санагдсан. Өөр сэтгэлдээ жинхэнэ гэрлэгийг авчрах шиг болсон. Ягаад гэвэл тэр бол ерөөс орчлон ингээд хязгааргүй юм. Тийм ээ. Цаашаага бол өнөөдрөөс бид ингээд цаашаага ингээд хязгааргүй. Яг нь ерөнхийдөө ингээд бид нар дунд сургууль математик үзэж байхад бол 0 тэгэл тоо байдаг шүү дээ тийм ээ. 0-оос урагшаа бүгд хасах. Тэгэхээр хасахдаа хязгаартай юу хязгааргүй болж байгаа. Хоошоо нэмэх тийм ээ. Нэмэхдээ хязгаартай юу хязгааргүй. Яг тэр шиг бид нар яг ингээд тэр шулууны гол тогтчулаа гэхэд урагшаа бол хязгааргүй тийм ээ. За урагшаа бол тэртээ түр өнгөрсөн юм чинь тэр талаар бид нар одоо нэг бодож яах вэ? Тэрийг ямар өнгөрснийг юм өөрчлөх биш тийм ээ. Хоошоогоо бас ялгаа авахгүй хязгааргүй. Тэгэхээр тэр хязгааргүй амьдралын хязгааргүй тэр хугацаанд бол миний энэ насны нэг одоо нэг 50 60 жил бол юу хөхтэй зэрэг бол байхгүй адилхан шиг юм шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ богинохоо нэг одоо нэг цэг шиг одоо ийм одоо амьдралын төлөө худлаа хийж худлаа хайлж янз бүрийн одоо тэрэнд нэг сайхан амьдрахын төлөө баахан муу юм хийчихээ. Тэгээд тэрнээс цааш хязгааргүй амьдралыг доош нэгээд унах юм бол тэрэн шиг харамсалтай юм байхгүй шүү дээ гэж. Тэгж гарч ирсэн. Тэн дээрээс бол их одоо их юм бодогцолтой. Үнэхээр энэ чинь яхахгүй сони юм байна шүү. Нэр энэ чинь ингээд. Тэг хүний оюун санаа тэгээд ерөөсө хойднаас үхэл тэгэл хүн ерөөсө юу ч байхгүй болчихно.
гэдэгт би бас багасаа итгэдэг байсан. Яс хүний оюун санаа гэж энэ оюун ухаан гэж юм байж байгаа тийм. Өнөөдөр ингээд харж байхад бол яг хоо ерөнхийдөө бол энэ шинжлэх ухаанд бол имийг заавал ингээд нэг баталж нотлохдоо заавал туршлага юм дээр үндэслэдэг учраас оюун ухааныг бол хүний энэ биеийн дотроос аль нь оюун ухаан бэ гэдгийг хайгаад байдаг. Тэгээ явсаар бол энэ тарих оюун ухаан юм байна шүү. Тэгээд өнөөдөр ингээд ажиглаж байхад тийм ээ хүн ингээд тарих өөр ажиллаад оюун ухааныг гаргадаг юм уу? Аль эсвэл оюун ухаан ингээд сэтгэж бодохдоо тэр тарих ажилладаг юм уу? Тийм энэ хоёрыг ингээд бас нэг ажиглах хэрэгтэй юм шиг. Тэгээ ингээд бодож байхад саяхан нэг одоо Европод нэг тийм юу гарч ирнэ л дээ. Одоо туршлага явагдаж ирнэ л дээ. Хүний одоо ингээд зүүн тарих гэсэн хаа. Би зүүн барууны сайн бас яаж тийм ээ. Бидний бол дандаа нэг талын тарих энэ зүүн талын тарих дандаа ажилтдаг. Баруун талын тарих бол нэг ажилтдаг. Хэрвээ баруун талын тарих ажиллах юм бол их тийм одоо юу яах юм бэ л да. Хүний одоо нэг өвчний эсрэг үүсдэг дархлаанууд их идэвхжин. Гол дархлаа эндээ байдаг. Тэгээ хэрвээ энэ тарих ажиллах юм бол хүн дархлаа эсрэг үүсээд ямар ч байсан бараг дархал хомсдлын хам шинж өвчнөөс бараг өөрийгөө аварч чадхаар шахуу. Тийм юм. Гэтэл бол яг хөөхтэй хүн дандаа энэ тарихны нэг жоохон хэсэг ажилладаг. Энэ тарих ерөөсөө ажилтдаг. Тэгээ тэрийг яаж ажиллуулах вэ гэдээ янз бүрийн одоо туршлага хийж байгаа. Тэгээ зүгээр нэг бяцлал хийдэг хүмүүсийн тарих яаж вэ гэдгийг шинжилж байсан чинь бодын шашны одоо нэг ламыг ингээд нэгүсэнгүү сэтгэлийг бяцлагуулад нөгөө нэг их болсон 6 зүйл хамаагүй бүх амьтанд тэг шаандсан нөгөө бүх амьтныг бүрэн дүүрэн ажиргалтай болгоё гэсэн нөгөө нэгүсэнгүү сэтгэлийг бяцлагуулж байсан чинь нөгөө тал ажиллаж байсан гэж. Тэр тал гинт ажилласан. Тэгээд их сонин нээлтмэлт болсон гэдэг нэг сонин интернет бичигдэл зөндөө юм болсон шүү дээ. Тэгэхээр тэрнээс бол би ингээд бодоод байгаа. Ер нь ингээд яхад бол тарих ажиллаад тэгээд хүн боддөг юм уу? Хүн бодоод дараа нь тарих ажилтдаг юм. Тэгээд тэр хүн мэдээж асрах нэгүсэнгүү сэтгэлийг бяцлагаад үнэхээр хамаг амтныг одоо ингээд ийм шүүгээд хүнээр одоо хэлүүлээ багш нараараа заалгаад ч юм уу тий. Тэгээд тэр бодмөрийн зэрэг номыг хөтлүүлээд ч юм уу. Тэгээд тэрний дагуу ингээд нэгүсэнгүү сэтгэл бяцлахангууд тарих ажиллаж байгаа. Тэгэхдээ тэр бол оюун санаач өөрөө тарихыг ажилуулах болохоос биш. Тарих чинь өөрөө ажиллаад оюун санаа гаргах биш ээ. Хүн одоо ингээд тэнд нэг хүн ингээд өөр чинь ингээд уурлаад биднийг доромжлоо л та тийм үү. Тэнгүүд би тэрний хариу мууч яадаг хүн бол уурлангууд нөгөө уурладаг хэсэгч ажиллаж шин. Тийм үү. Юмд шунангууд тэнд нэг юм байж байлаа тэр хоёрын хооронд бодсон шин. За энэ ингээд за нэг ингээд хүүхэн явж байлаа. Энэ яас сайхан хүүхэн байж гэдэг юм ингээд бодоол. Тэгээд янз бүрийн талаас нь бодоод ингээд гинт нэг одоо хүсэл тачаал төрөл л та тийм. Тэгтээ тэр гişin тэр гадны юмыг би хараа тэгээд дотроо би ингэж бодоод тэгээд байж байгаа сая шундаг хэсэг чинь. За ингээд аль эсвэл одоо хайрладаг хэсэг чинь ажиллах юм шиг. Тэгтээ тэр гişin бол хэрвээ оюун санаа тарихыг ажилуулах чинь бол оюун санаа чинь тарихнаас үүсэх бол. Тэгээ янз бүрийн одоо бяцлал хийхэд бол бас их мэдрэгддэг. Одоо бяцлал хийгээ заримдаа зүүдийг ингээд ашиглах тийм бяцлал байдаг л. Тэгээ тэрний дагуу ингээд бяцлагаад ингээд онтаад тэгээ шүн хүн зүүдээ мэдрэх юм. Зүүдээ мэдэрч хахад зүүдний оюун ухаан гэдэг ерөөсөн тархинд хамаарлах байдаг. Заримдаа яг хөөхтэй тэр яг тэгээ зүүдээ мэдрээ сэрх үед эндээсээ сэрдэг. Хүн төрхнөөсөө сэрдэг. Тэгээ заримдаа бол хүн хүний оюун ухаан гэдэг одоо нэг зүүдний бие маань гэдэг биенээсээ гараад тэгээ хүн өөрийгөө дээрээс нь харахч байдаг юм уу? Янз бүрийн. Тэгээд одоо энэ чойжин буудаг энэ төр юунууд байна тийм ээ. Өнөөдөр зарим бөөмөө ингээд олширч байна. Яахрахгүй хүний биед өөр амьтны оюун санаа ороод ирчих байгаа байхгүй. Энэ тэгт байж байгаа дарамтлаад тэр байж байгаа бол тэр найчин чойжин тэр бууж байгааг бас нэг биш удаа харж байсан. Яахрахгүй тэр хүн ингээд данар номын уншаад нөгөө чойж хамаг өмсгөлийн өмсгч бол ингээд байна. Тэгээ нөгөө хүн чинь аажмаар ингээд нөгөө хүн чинь муужраад эргээс сэргэхдээ шал өөр амтан болоод босчихж байна. Дотор нь өөр амтан болсон. Тэгээ тэрнээс чинь асууж байна тийм ээ. Далайн өвч хөлт тэр чойж гоос чи юм асуудаг шин. Тэр чинь тэнгэр юм л даа. Тэгээ хүний одоо би энэ чинь аз сэтгэрийн хүртэл одоо муу ад донгийн одоо оюун санаач гэсэн орж ирээд тэр үнийг удирдах байж байна тийм ээ. Тэгтээ бол тэр одоо орж ирэл тэр биеийн тэр оюун санаа орж ирлээ гэхэд бол тэр хүний тархинд өөр амтны тарих бол орж ирээгүй шүү дээ.
Тэгэхээр оюун санаа гэдэг бол оюун ухаан гэдэг нь ерөөсөө хийсвэр юм л та. Тэгэхээр энэ сүүлийн үед бүх юмыг заавал материал болох гэдэг. Бүх юмыг нэг эдээс материал гэх юм уу? Одоо нэг атом эгэл мөмс ч гэдэг юм уу? Заавал бүх юмыг нэг материалыг нас бүтсэн гэж үздэг л их буруу байх шүү. Тэгээ бурхан шашинд болохоор хоёр үзээд байна. Материалыг ингэж нэг байна. Оюун санаа гэж нэг. Оюун санаа бол ерөөсөө өнгөгүй, дүрсгүй, дуугүй, одоо хэлбэргүй, ямар ч хэмжээгүй, жингүй. Ерөөсөө оюун санаа бол тийм шүү. Зөвхөн яадаг болохоор оюун санаа бол сэтгэдэг, боддог, нэмийг өөртөө тусгаж авдаг, сайн мууг ялгадаг, тийм л юм байна. Тэгэхээр тэргүүд яг харахгүй оюун санаа гэж юм тустай юм байна гэдэг нь бол бас янз бүрээр харагдаад байна л да. Тэгэхээр хойд урд нас бол байх юм. Хойд урд нас байж байгаа тохиолдолд эргээд энэ төрөлтөс төрөлд амжтай юугаар зохицуулагдах юм бэ гэхдээ тэргүүд үйл өөрөөр зохицуулагдахаас өөр арга байхгүй болж байна. Тэгэхээр яг энэ одоо онцлог яг ухаараад зөв ингэ ойлгоод ирэхдээ зэрэг чинь хүн араас нь заавал яах вэ гэдэг зэрэг бүх юм өөр төр байгаа юм чинь заавал тэр хүн шудраг амьдрах хэрэгтэй болж байна. Тэгээ хэрэгтэй шашин ч гэсэн баг зэрэг туслана. Яагаад гэвэл зэрэг бол би дараа төрөл гэж бай. Дараа төрөлтөө сайн явах уу, муу явах уу гэдэг зэрэг чинь тэр бол юунаас хамаарах вэ гэдэг ертөнцийн эцэс хамаарна. Гэхдээ ертөнцийн эцэс юу гэсэн бэ гэдэг зэрэг тэгээ ертөнцийн эцэс өөрөө зүгээр харж харж байгаа сайхан саратыг нь шамуухай саратыг нь ялгах юм бол бас тийм биш. Бас тэрний чинь нүгэл хилэнцийг харна. Тийм үү? Ертөнцийн эцэс юу гэсэн бусдыг хайрлах гэсэн. Хайрлсан хүмүүсээ өгөнд ороод хайрлсан хүмүүсээ сайн юм руу явуулна. Хайрлаагүй хүмүүсээ муу тийш нь ялгана гэдэг зэрэг бас л хүн яах вэ гэхээр бас л нэг бусдыг хайрлах хэрэгтэй юм байна. Сайхан амьдрах хэрэгтэй юм байна гэсэн юм. Бас нэг шудраг байх хэрэгтэй гэсэн юм гарч ирж байгаа байхгүй. Тийм учраас яах вэ гэдэг зэрэг бол шашин бол хэрэгтэй байна л гэж. Шашинтай үзлүүл яа харахгүй ёс суртахууны одоо яг суур болж байна гэж. Ямар ч нийгэмд ямар ч одоо хууль тогтоомж аваад үзэхэд бол хүн алж болохгүй, холгой хийж болохгүй. Тийм ээ. За тэдгээр хүн алсан холгой хийсэн хүмүүсийг барьж аваад харамт хийгээл байл та тийм ээ. Засарч байна уу гэвэл засрахгүй шүү дээ. Ганцхан яах вэ гэхээр тэр хүний сэтгэхүйг л оюун санааг л өөрчлөх хэрэгтэй байхгүй. Оюун санаанд нь яах вэ гэхээр зэрэгчл яа харахгүй ингээд тулгаа хийж болохгүй юм байна шүү, худлаа хийж болохгүй юм байна, хүн алж болохгүй юм байна гэдгийг л ойлгох хэрэгтэй. Тэгж үйл сая засарна гэхээс ш. Нэг шорон даваачаад тэнд байж байгаа янз бүрийн одоо муу хүмүүстэй нийлээд тэгэл би тийм хэрэгсэн чи юм хэрэгсэн тэгээ бараг л илүү мэрэгжээд харж ирдэг гэсэн ш. Тэгээ бараг юм засардаг ч юм уу ч юм уу тийм гэсэн. Тэгтээ тэргүүт нийгэмд бол тийм холгоо хийж болохгүй, худлаа хийж болохгүй. Тэгтээ яагаад гэсэн асуулт гарч ирнэ шүү дээ. Яагаад гэхдээ тэрэнд л үнэн зөв юу байх хэрэгтэй байхгүй. Тэхийн тулд яг хуулиар заавал хойд урд насыг бол номлох хэрэгтэй. Тэрийг бол заавал тэрэнд бол заавал итгэлтэй байх хэрэгтэй. Тэгэхгүйгээр хойд урд нас байхгүй гэчихэд тэгээд чи би яагаад одоо ингэж ийм хийж болохгүй юм. Гэхдээ тэр болохгүй шүү тэгвэл чи шоронд орно шүү. Өсвөл хариулт тэр шүү дээ тийм. Би хулгай хийж болохгүй. Яагаад? Хулгай хийж шоронд орно шүү. Өсвөл тэр шүү дээ. Тэгтэл бодох мархан шашинд юу гэж өгнө гэхдээ тэр хулгай юу нүгэл болно тийм. Нүгэл хилэнцэх юм бол өөрөө энэ төрөлдөө ч муу юм. Дараа төрөлд ч гэсэн муу юм шүү. Тийм ээ. Чи өөрөө муу шүү. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол тийм одоо ялгаатай байгаа юм шүү. Тийм учраас үзэл бурхны шашны одоо үзэл нодлын ялгаа гэдэг бол үнэхээр юм тийм байна. За тэгээд дээрэс нь одоо яг жинхэнэ одоо яг үзэл онол гэдэг нь бид хамгийн анх ярьсан л да. Үнэхээр бүтсэн бие гэж байхгүй гэж. Тэгээд бурхны шашинд бол ингэж байдаг юм. Нэг юм гурван уг бүх юм шүтэн барилгахтай гэж байна. Гэхдээ бүх юм хоорондоо биш л дээ. Тэр багантайгаа шүтэн барилгахтай юу бол бас одоо тэр баг нь энэ ширээ хоёр хоорондоо шүтэн барилдахгүй бол бас ч нэг тийм биш л дээ. Тэгэхдээ шүтэн барилдахгүй юм гэж өөрөөсөө байхгүй гэж. Шүтэн барилдахгүй юм гэж өөрөөсөө байна. Бүх юм уг шалтгаанаас үүснэ. Тийм ээ уг шалтгааны одоо уг үрийн шүтэн барилгахтай гэдэг. Тэгэхдээ уг үр дотор нь бол нэг юм тавьдаг. Уг шалтгаангүйгээс юм үүсэхгүй. Уг шалтгаанаас үүснэ. Нэгдүгээр. Хоёрдугаар тэр уг шалтгаан нь өөрөө
мөнхийн шалтгаан байж болохгүй. Мөнх усын шалтгаан байдаг гэж. Гуравдугаарт нь тэр мөнх усын шалтгаан зохилдох шалтгаан байдаг. Тийм ээ. Үл зохилдохын шалтгаан байж болохгүй гэсэн нэг юм гурван юм бол хамтаад байна. За хамгийн нэгдүгээрт бол ямарваа нэг юм байх гэхэд заавал тэр бол уг шалтгаанаас үүснэ. Тийм ээ. Уг шалтгаангүйгээр бол юм гарч ирэхгүй. Ямарваа нэг юм бий болоход заавал түүний уг шалтгаан байдаг. Тэгэхээр энийг бол бараг шинжлэх ухаан чөлөө зөвшөөр тийм ээ. Бурхан шашин чөлөө зөвшөөр. Бусад шашнууд ч гэсэн зөвшөөр. За тэгээд эргээд нөгөө нэг одоо уг шалтгаан. Тэгвэл бол юуны одоо марксист философи бол уг шалтгаангүй юм бараг хүлээн зөвшөөрнө шүү. Аюул бол харж байхад хов хоосон байж байгаа гинт матер гараад ирсэн гэдэг байгаа шүү дээ. Хов хоосон байж байгаа гинт матер гараад ирсэн. Тэгээд амьгүй байж байгаа гинт амьсан гэж. Органик бус бодисоос органик одоо бодис үүснэ гэж ертөнц зааж байсан шүү дээ. Тэр чинь бол органик гэдэг нь бол амьгүй, органик бус гэдэг нь амьгүй гэсэн юм шүү. Амьгүй юмнаас гинт амьтай юм үүснэ гэдэг чинь амьгүй юмнаас гинт оюун санаа үүснэ гэдэг чинь юу хэлээд байна вэ гэдэг зэрэг уг шалтгаангүйгээс л үүсэх гэдэг юм шиг байна. За яг энийг уг шалтгаанаас үүсэх гэж байна гэдгээ болчих тийм ээ. Зүгээр хоосон байж бол гинт матер үүснэ гэвэл уг шалтгаангүйгээс юм үүсэх гэдэг юм шүү дээ тийм. Хов хоосон байж бол гинт матер гараад ирнэ л гэдэг чинь. Санаанд бол багтахгүй байгаа шүү дээ тийм ээ. За тэгээд хоёрдугаарт нөгөө нэг одоо уг шалтгаан байдаг юм байна. Гэхдээ тэр мөнхийн уг шалтгааныг хэн номлодог вэ гэхдээ зэрэг бол хэрэгцээ шашин тэргүүтэй бусад шашин номлодог. Бүх юмны одоо ядаар бол мөнхийн уг шалтгаан. Одоо ертөнцийн одоо бүтээгч байна гэх. Тэр бүтээгч нь өөрөө хараас үүссэн юм гэхдээ тэр үл юунаас ч үүсээгүй. Тэр үл ерөөс мөнхийн юм гэдэг. Тэгэхдээ зэрэг бол бурхан шашинд бол мөнхийн гэсэн ойлголт юу байдаг вэ гэхдээ зэрэг бол мөнхийн гэдэг чинь нэг чанараал ерөөсөн яг ингээд хадгалсан тийм ховршгүй юм гэл мөнхийн гэж байна. Тийм ээ. Тэгэхдээ тэр хэрвээ тэр одоо мөнхийн шалтгаан чинь үр дагавар гаргадаг юм бол тийм ээ тэр үр дагавар гаргадаг тэр чанараал мөнхөд хадгалсан байх хэрэгтэй. Тэгэхгүйгээр заримдаа үр дагавар гаргаад заримдаа байхгүй болчих юм уу. Жишээлх юм бол бид нар одоо энэ богдуулын модыг харахад хавар цэцэглээл 100 сайхан навчтай байж бол одоо навчнууд нь надад өвөл цэцэглэх үү. Тэр үл үр жимс гарахгүй шүү дээ. Өвөл модоос хамар урахгүй шүү дээ. Өвөл тэр үр дагавар гаргахгүй. Тэгээд хавар болгонгууд гарна. Айгүй нэг жил өмжөөд ч юм уу дараа жил гаргадаг ч юм. Тэгэхээр энэ бол яаж яах вэ зэрэг чинь одоо хэрвээ мөнхийн самар ургуулдаг байсан бол авангууд дараасаа самар ургаал ингээл мөнхийн тасралтууд ургаал байх юм шүү дээ. Тэгэхдээ бол тэр тийм биш болохоо зэрэг тэр мөнх усын шалтгаан байна. Мөнхийн одоо шалтгаан байж болохгүй. Ингэж байна. Тэгээд үл зохилдохын уг шалтгааныг бол яг түрүүний одоо миний хэлдэг нэг органик бус бодисоос органик юм үүснэ. Тэгээ амьгүй юмнаас гинт амьтай юм үүснэ гэдэг чинь үл зохилдохын шалтгаан болж байна. Ягаад гэвэл оюун санааны уг шалтгаан заавал оюун санаад байх хэрэгтэй тийм ээ. Түүнээс биш одоо материалаас оюун санаа үүснэ гэдэг бол үл зохилдохын шалтгаан болж байгаа. Тэгвэл өнөөдөр ягаад гинт ангилахгүй байгаа юм тийм ээ. Өнөөдөр ягаад санахч хүн болохгүй байгаа юм бэ гэдэг чинь ер нь бол. Тэгэхээр бүх юм сүзэгдэл уг шалтгаангүй биш уг шалтгаантай. Тэгвэл мөнхийн биш уг шалтгаан нь өөрөө яг уг шалтгаантай гэдэг. Тэгээд тэрний уг шалтгаан дахиад уг шалтгаантай. Ингээд урагшаа бол хязгааргүй. Хойшооч үр дагавар нь дахиад үр дагавар гаргана. Тэр үр дагавар нь дахиад үр дагавар гаргана гэдэг ингээл явна. Тэгэхдээ үр дагавар уг шалтгаан чинь зохилдох шалтгаанаас л үүсэн тийм ээ. Бид усыг хичнээн самруулж тэрнээс өрөм гарахгүй. Тийм ээ. Эсийг хичнээн ухууч тэрнээс тос гарахгүй. Тийм ээ. Тос гаргадаг юмнаас л тос гарна. Тийм ээ. Өрөм тогтдог юмнаас л өрөм гарна. Тэгээд бид түнсний үрс болгочаад сонгон авнаа гэж суужж болохгүй. Яагаад гэвэл тэрэнд бол сонгон ургах тийм зохилдох шалтгаан тэнд бол байхгүй. Гэсэн тийм юм. Тэгээд энэ бол уг бүрийн шүтэн барилга гэж ярьдаг. Тэгээд тэрний дээрээсээ яг хөөхтэй зэрэг бас хувь хэсгийн шүтэн барилга гэж явна. Тэгээд ер нь бурхны шашинд бол үзэл онолоор одоо бурхан багш
бас бүх амьтанд яг нэг үзэл онол заасан юм уу тийм биш. Амьтны одоо оюун санаанд тааруулаад өөр үзэл онол заасан гэдэг. Хамгийн эхлээд бурхан болчоод 49 хоног ном номлоогүй суусан гэж байна. Яагаад тэгсэн бэ? Дөнгөж бурхан багш гэгэрчингүүтээ ном номлосноо бол номлосон. Бурхан багш гэгэрээд тэгээд ерөөсөө нэг гэгэрэх уг шалтгаан чи юу гэдэг дэрэг бол мунхын аргагүй арилгах юм байна. Мунхын эцсийн одоо яг язоор нь юу байдгийг бэхтэр ямсын зүй тогтол мунхарцсан юм. Яагаад гэвэл ямсын зүй тогтол хоосон чанартай байна шүү дээ. Гэтэл бид бүх юмыг үннээсээ бүтсэн гэж бодсон байдаг юм байна. Тийм учраас хоосон чанарыг ойлгол гэгэрх юм байна, аз жаргал хүрэх юм байна. Хоосон чанарыг номлосон чинь хэн ч түүнийг хүлээж авч чадаа. Бүх юм хоосон чанартай гэхээр бүх юм байхгүй гэсэнтэй адилхан ойлгох. Тэгээ ер нь бол бидэнд ч гэсэн ингэ бодоход бол бүх юм хоосон чанартай гэхээр бүх юм яг байхгүй юм шиг байхгүй болчихж байгаа юм шиг л одоо төсөөлөгддөг. Тэгээд төсөөлөгдөж байвал ч бас хоосон чанар руугаа өгч өгнө гэсэн. Түүнээс хоосон чанартай ихтэй байгаамаа гэдэг нэг тийм одоо тэр хоёрыг хооронд нэг заа хийх юм бол бас болохгүй л дээ. Хоосон чанартай гэж чинь бараг байхгүй гэсэн. Тэгтээ болоод яг хөөхтэй тэр нэрийн төдийд үзэгдэл төдийд байж байна л гэж. Одоо илт мэт зүүд мэт зэрэглээ мэт гэж байдаг шүү дээ. Жишээ тэгж л авдаг шүү дээ тийм. Зүүдэндээ бид нар бол одоо мор зүүдлээл заримдаа одоо ингээл янз бүрийн зүүдэлдэг. Сэрхтүүл тэр бол яг хөөхтэй бидний бодолтол зүүдний оюун санаанд нэг үзэгдэл ургасан байгаа болохоос биш яг жинхнээс нь тийм байдгүй шүү дээ. Яг бараг л тэрэн шиг л гэдэг байгаа шүү дээ. Тийм гадны юмс үзэгдэл шалгаагүй бараг л тийм гэдэг байгаа шүү. Тэгээд одоо илт мэт гэж байдаг. Илб гэдэг нь бол яг хөөхтэй зэрэг чинь. Тэгээд дээр үед бол тийм нэг тарны илбчд байсан байна л да. Одоо нэг энэ нэг зайг ингээд олон одоо нэлээд хэдэн сар ингээд тарныг одоо бас тоонд нь хүргээд ингээд тухайн зайндаа ингээд зайгаа ингээд одоо таригдчихдаг, жандуулчдаг. Тэгээд энэ цугулсан та нарыг бол ингээд бас тарин уншаад тэр хүн одоо нэг тарина тоонд хүрчихсоо тэрийг уншингууд энд байсан хүмүүсийн бүгдээрийнх нь нүд нь бас тэр тарины одоо хүчинд автагдана. Тэгэнгүүт энэ юм маань хэд мор болж харагдана. Ингээд янзгаагаа самраал. Тэгээд тэгэнгүүт үнэхээр мор байна гэл. Тэгэхдээ энд бол мор байх уу? Байхгүй шүү дээ. Мор битгэл морны нэгээс ч байхгүй. Үүч байхгүй. Тэгэхдээ бол яг хөөхтэй тэр нүд тарины хүчээр нүд нь хурдагдсан. Тэгээд энд л мор болж харагднахаас энэ мор болж харагдахгүй л дээ. Ягаад гэвэл энэ зайг би тарнаараа дүүлсэн учраас, үтээсэн учраас. Тэгэхээр тэрний хідэн шүтэн барилгааны хүчээр л энд морны үзэгдэл ургаад байгаа. Яг тэр шиг бүх юмс үзэгдлээр тэгж л байгаа. Одоо нэг аяг ус байдаг хэрвээ бэрд харах юм бол тэр чи идэвэр харагдана. Хүн харах юм бол ус харагдана. Тэнгэрнээр харах юм бол тэнгэрийн аршаа. Тэгэхдээ тэр аяганд юу байгаа гэвэл идэвэр байгаа мó гэвэл бидний харахад ус л байгаа ш тэр аяганд яхах бол ус байгаа. Одоо нэг хүн ороод ирлээ гэхэл ээжд нь харах юм бол сайхан хүү харагдана. Нэг хүү сайхан хүү шүү. Тийм ээ. Давгаад нь бол одоо сайхан нөхөр харагдах ч юм уу. Гэтэл бол дургуун хүнд бол нэг хөгийн ном шарагдчих шүү дээ. Тэгэхдээ нэг л хүн тэгэхээр тэр чи янз бүрийн үнэхээр тэр юм бол бидний оюун санаанд хамааралгүйгээр бүтсэн бол хүнд ч гэсэн сайхан харагдах. Нэг нь бол хүнд ч гэсэн муу харагдах шүү дээ. Гэтэл бол яг зарим оюун санаанд яхаа харахгүй сайхан харагдаад, зарим оюун санаанд яхаа харахгүй муу харагдаад, хамгийн юм залилдсан тэгээ хичнээн доромжилсан нөхөр байвал хичнээн сайхан хүн харагдсан ч гэсэн харахад л нэг муухай харагдаж шүү дээ. Тэгээд харсан төдийгөөр уур хөдлөн. Нэг хүн харсан төдийгөөр хайр хүрнэ. Гэтэл хайр гэдэг чинь зохистой юм да. Одоо хайр төрнөхөөс зохис. Сэтгэл зохисгүй юмд хайр төрөхгүй шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр хүн сэтгэл зохистой юм уу? Сэтгэл зохисгүй юм уу? Хоёулаа мөн гэж болохгүй шүү дээ. Сэтгэл зохистой ч юм зохисгүй ч юм гэхээр тэр хоёр чинь эсрэг тесрэг байгаа шүү дээ. Гэтэл яг тийм тэр юм одоо яг нэг юм дээр яг тийм нэгдэл байх уу? Зохистой зохисгүй нэгдэл байх уу гэвэл бас байхад хэцүү болчих жоом л доо. Гэвчүүл яаж өнөхтэй дэрэг шиг бол ингээд янз бүрээр харагдаж байна. Тэрэн шиг тиймэрхүү л байг. Яг одоо тэгээд ингээд бурхан багш хамгийн хоосон чанарыг номлосон чинь ерөөсөө хүмүүс сонсохгүй байхдаа бурхан багш чимээгүй даяан 40 соноосоос гэж байна. Тэгээд сүүлд нь чимээгүй даяанаас бочроод бурхан багш. За яг хүнд яг юу номлох хэрэгтэй юм бэ? Тэрийг ихэд номлох хэрэгтэй байна. Тийм ээ. Түүнээс биш бүгдээрэнд нь хоосон чанарыг зааж болохгүй байна. Тэгээ эхлээд оюун санаанд нь тааруулаа тийм ээ. Эхлээд 1-р ангийн хүүхэд бол шууд философи орж болохгүй шүү дээ тийм ээ. Одоо 5-р ангийн хүүхэд бол 12-р ангийн хүүхэд хичээлийг орж болохгүй тийм ээ. Одоо 8-р ангийн хүүхдэд их сургуулийн юм орвол гарах.
харахгүй шүү. Яг тэрэн шиг л тиймэрхүү маягийн л байдлаар л эхлээд сэтгэлд нь таарсан байдаг гэж байна. Тийм учраас бурхан багшийн 4 тогтсон таал гаргасан. 4 тогтсон таал. Тэгээд тэрний дагуу ингээд явж байдаг. Тэгээд тэр юуных нь тэгээд тэрний яг түр ялгааг бол одоо энд бол ярьж багтахгүй л дээ. Бидний цаг дуусч байна тийм. Тэгвэл бол ингээд ерөнхий юуг нэг харах юм бол эхлээд доотлын 2 тогтсон таал бол юм хэтэрхий материаллог тал руугаа хандуулсан. Хэтэрхий одоо ингээд явтай. Оюун санаа ингээд энэ гадны юм дотоодын оюун санаа хоёр бол хэтэрхий хоорондоо арай жоохон хамаарлаггүй дөө. Хамаарал бол маш багтаа. Тэгээд 3 дахь сэтгэл төдийтэн рүү ороод ирэхдээ зэрэг чинь одоо юуны эхний 2 тогтсон тааллын үед бол нөгөө нэг одоо оронт гэж ярьдаг юм л да. Оюун санаа болон оюун санааны орон энэ гадна тал харагдаж байгаа үзэгдэж байгаа юмуд. Энэ хоёроос аль тал руугаа илүү хандуулсан байх гэдэг бол орон тал руугаа, нөгөө объект тал руугаа тийм. Объект нь талдаа мод илүү одоо их тийм одоо юу өгсөн. Арай жоохон тэр талаасаа илүү бүтсэн гэсэн тийм байдал юм өгсөн. Гэтэл бол сэтгэл төдийтнөр ороод ирэхдээ зэрэг чинь нөгөө субъект тал руугаа, оюун санаа тал руугаа ерөөсө бүх юм сэтгэл төдий ингэсэн. Тэр нь өнөөгийн одоо юутай бол их төстэй байна. Квант физикийн онолтой бол их төстэй байна гэдэг юм л. Их ойрч болж байна гэж. Яагаад гэвэл тэр бол гадна талын энэ нөгөө бүх юм одоо нэг хуваагдчихгүй материалаас бүтнэ гэж үзээд байгаа чинь үүсгэсэн. Сэтгэл төдийтэн болов. Тэд нар зүгээр ингээд одоо оюун санаагаар ажиглаад үнэхээр энэ ширээ юунаас бүтэх вэ тийм үү? Энэ ширээний тавцсан бол мэдээж бид нар ингээд хөрөөдөгч нэг жижиг үүрэнгүүд унаал байгаа юм шүү дээ. Маш олон тийм жижиг юмнууд нийллэл нэгтраад ингэ ширээ болцсон гэж байна шүү дээ. Тэрийг бүр сайн ингэ ажиглах юм бол одоо орчин үеийн одоо юуныхаа шашныхаа номлолд бол хонхийн тоос гэж яриад байдаг. Хонхийн тоос. Тэгээд хуваагдчихгүй бүр хонхийн тоос гэж байх уу гэхдээ зэрэг доод 2 тогтсон таад бол хуваагдчих хонхийн тоос байна гэж үздэг байхгүй. Гэтэл сэтгэл төдийтэн дээр үрээд ихлэ хуваагдчих хонхийн тоос гэж байхгүй маа. Нэг хонхийн тоос байлаа гэхэд тийм ээ тэднээс шиг одоо олон хонхийн тоос бөөгнөрөд нэгтрахын тулд нэг хонхийн тоосны 4 талаас нь мэдээ 4 хонхийн тоос ирж нийлээд за дээд доод 2-оос нь нийлээд ингээд 6 талаас нь 6 ингээд юм тулж байж тэр голынх чинь тэр 6-ыг тусгаарлана да тийм. Тэр 6-ыг тусгаарч чадж байгаа юм чинь тэрэнд 6 тал байна л гэдэг. Тэгвэл зэрэг тэр чинь мэдээ 6 талтай юм гэж хуваагдчих таарна шүү дээ. Тэгэл ингээд бодсоор бол юу гэж утсан бэ гэхээр ерөөсөө хуваагдчихгүй хонхийн тоос гэж байхгүй юм. Нэг бол энэ одоо энэ дүрсийг бол хуваагаад байх юм байна. Хуваагаад хязгааргүй хуваагдана. Хязгааргүй хуваагдана чи хуваагдчих нь олдохгүй л гэсэн үг шүү дээ. Нэг бол яг хөөхтөр хуваагдсаар байгаа зүйлдээ дүрс гэсэн тэр ойлголтоо алдчихна. Дүрс гэсэн юм байхгүй болчих. Тэгэхээр зэрэг дүрсгүйгээс гинт дүрс үүсгэнэ дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг чинь бол энэ бол их тийм сонь болоод ирж байгаа юм л да. Тэгээ энийг бол квант физикт бол яг хөөхтөр зэрэг бүх юмс яг ингээд нөгөө нэг сүүлдээ нэг энерги ч гэдэг юм уу юу ч гэдэг нэг долгионы хэлбэлцэж гэдэг юм уу сүүлдээ мараг юм матери бол биш болчихж байгаа шүү дээ. Сүүлдээ материас нь цаашаа нэг хэсэг матери гэж байсан матери нь цаашаа хуваагдаад электрон, нейтрон гэсэн сүүлдээ эгэл бөөмс болсон тэгээд явсаар бол сүүлдээ мараг ингээд одоо ажиглаад байх юм бол сүүлдээ утаа шиг юм болоод ингээд сарнаа замхраад байхгүй болчих юм ихтэй. Тэгвэл тэр нөгөө хуваагдчихгүй жижиг хэсэг нь явсаар хуваагдсаар тэр нь байхгүй болчихно. Тэгвэл эргээд тэрнээс юм бий болно гэхдээ тэр чинь их сонирн байна. Тэгэхээр сэтгэл төдийд юу гэж үтсэн бэхтэй тэр гадна талд энийг бүтээдэг юм бол байхгүй байна. Тэгэхээр энийг бүтээгч нь хий юм бэ гэхдээ тэр оюун санаа юм байна. Нөгөө зүүдэндээ бид нар тэнд морь байна гэж яг харж яддаг шиг бид энэ юм чинь яг ингээд оюун санаагаар энэ чинь үүс ингэж харж байгаа байхгүй. Тэгж нуус. Тэгээд тэрнээс дээшээ төв үзтөр ороод ихдээ тэр төв үзтнүүд бол оюун санаач бүхнийг ингээд одоо бүтээгээд байгаа юм биш. Ерөөсөө гадны юм гадна талын юмс дотоод оюун санаа хоёулаа оюун санаач гэсэн оюун санааг юугаар хэмждэг юм гэхээр цаг хугацаагаар хэмждэг юм байна. Хуваагдчихгүй богино цаг хугацаач гэж бас байхгүй гэж байна. Ямарваа нэгэн цаг хугацаа эхлэлтэй төгсгөлтэй байж үүдэг. Эхлэл төгсгөл хоёрын голд нэг хэсэг байгаа. Тэгээд тэр голын хэсгээ дахиад авах юм бол дахиад эхлэл төгсгөл тэр чинь үргэлжилж байж нэг юм цаг хугацаа бий болно шүү дээ. Тэгээд ингээд яваад байх юм цаг хугацаач гэсэн сүлдээ хязгааргүй. Хуваагдчихгүй. Ерөөсөө ингээд хуваагаад байх юм бол хуваагаад байна. Тэгээ нэг бол тэгээд бас яг төрийн ихтэй адилхан цаг хугацаа гэсэн ойлголт алдагдана. Нэг бол хязгааргүй л хуваагдана. Тэгэхээр үнэхээр одоо хязгааргүй хуваагдана гэх юм бол бид нар ингээд одоо эндээс энэ хүртлэгээ шолон татхтал
тийм ээ. Энэ миний гар ингэж яваад энэ хүрсэн хүрэх тэр яг хүрсэн гэхэд хүрэх нь бол харахад бол хүрчээл байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд яг ямар хугацаанд яваад хүрсэн юм бэ гэдэг тэр нь бол олдох гэж байна. Жишээлх юм бол ихэд эндээс энэ хүрнэ дээ тийм ээ. Эндээс энэ хүрэхэд хэдэн цэг дамжсан байх уу тийм ээ. Тэр цэг болгон чинь урдлынхаа тэр хугацаа болгон чинь бас нэг хуваагдана. Тэгээд хуваагцаар нэг мэтгэл миний энэс энэ хүрсэн хугацаа алдахгүй болчих. Гэхдээ зэрэг бол оюун санаач гэсэн өөрөө яг ингээд бас өөрийн үүсгэж байхгүй болж байна. Гадна талын материалыг юм ч өөрийн үүсгэж байхгүй болж байна. Тэгэхээр энэ бүх юм чи яаж байгаа бэ тийм ээ. Харилцан шүтэн барилдаж л тогтож байна. Харилцан шүтэн барилдаад яг түрүүний шиг л нэг хэдийн юм үүсгээ ширээ болцсон. Нөгөө хэд байхгүй болчихсон ширээ байхгүй болчихсон. Бүх юм яг тэрнтэй адилхан. Бүх юм яг нэг хэдин өөрийн үүсгэгч хувь хэсгүүдээс л бүрдэн нөгөө хувь хэсгүүд байхгүй бол тэр юм байхгүй болчихно. Тэрний нэг хувь хэсгийг аваад утсан ч гэсэн өөрийн үүсгэсэн нэг хэдэн хувь хэсэг байгаа. Тэр нь байхгүй бол тэр юм байхгүй. Тэгээд ингээл яваад тахтар бүх юм ерөөсөө олдох юм бол нэг л байхгүй. Бүх юм хаосч байгаа гэсэн тийм хөл. Тэрийг номлодог. Тэгээд энэ зүй тогтлыг таньж мэдэх юм бол жинхэнэ яг хөөхтэй зэрэг сэтгэл дууга бүх муу бодлууд яг язаараар хаалга болно. Тэгээд жинхэнэ гэгэрэлд хурж чадна гэсэн тийм юм номлодог. Тэгээд энэ ном бол үнэхээр юм өнөөгийн шинжлэх ухаан ч гэсэн их гайхаж байгаа юм л да. Гэхдээ энэ төдийгээр бол хоос чанарыг ойлгож байна уу? Ойлгож чадахгүй. Үнэхээр энэ нарийн түүнээс яг ингээд би нэг ингэж яриад тэгээд та нар сонсоод ойлгочдөг бол амархаад юм болчих шүү дээ. Зүгээр нэг ширээ ингээд нэг хөл тавцангасаа бүтж байна. Тэр хоёрын салчингуу ширээ байхгүй болчлаа. За хоосон чанарыг таньчлаа гэвэл энэ бол биш гэж байгаа. Хоосон чанар биш гэдэг. Тэгээ бүр цаашаа ингээд явах. Зүгээр яг ерөнхийдөө нэг зүгээр яг яг төв үзэлт дотроо ч гэсэн хоёр хуваалт л та таньж руу харамжтай байдаг. Зүгээр яг ерөнхий талын нэг тийм яг тухайн юмыг ойлгохын тулд нэг тулгуур ойлголтууд байдаг шүү тийм ээ. Тэрийг л би яриад байгаа. Түүнээс яг хоосон чанарыг өнөөдөр энэ би ярьцснаа гэв. Би ч өөрөө хоосон чанарыг ойлгосноо ойлгоно. Ойлгохыг хичээгээл явна. Тэгээ иймэрхүү байна да тийм. Тэгэхээр өнөөдөр бурхан шашны онцлог ялгаа гэдэг. Тэгэхээр үнэхээр юм энэ дээрээс товчлон хураах юм бол бурханы шашин гэдэг чинь гэгэрлийн юу гэж үздэг юм тийм ээ. Нирваныг юу гэж үздэг юм гэдэг. Тэгээд хамгийн гол нь бурханы шашны шашин чинь өөртөө яг ингээд гэгэрнэ гэдэг бүх арга замыг заалтсан учраас бурхан шашны номлогч бурхан багш нар гэдэг нь өөртөө ингээд гэгэрсэн юм аа. Тэгээ номлогчд нь өөрсдөө гэгэрсэн байдаг. Түүнээс анханасаа ертөнцийн эзэн гэдэг шиг анханасаа байж байсан биш ээ тийм. Тэгэхээр бидэн шиг эгэл хүн байж бол гэгэрсэн байх нь шүү. Тэгэхээр энэ дээр бас бидэнд ямар боломж харагдж байна вэ гэхээр таа ч гэсэн гэгэрч болно шүү, бурхан болж болно шүү гэсэн боломж харагдаад байгаа. Тэгээ дээрэс нь бол бурханы шашин гэдэг чинь бол хамгийн гол нь бид өөрсдөө ад жаргалыг хүсдэг бол бусдын ад жаргалд битгий саад бол. Одоо өнөөдөр чинь нэг арчилсан нийгэмд юу гэж үзэж байна вэ гэхээр хүний эрх чөлөөг дээдлж байна тийм. Тэгэхдээ хүн эрх чөлөөтэй байна гэж бүх юм хийж болохгүй болохгүй шүү дээ. Яагаад гэвэл би одоо эрх чөлөөтэй байна гэж чанар зохиод авч болохгүй шүү дээ тийм. Яагаад гэвэл чи бас хүн зохиолохгүй байх хэрэгтэй. Миний эрх чөлөө бусдын эрх чөлөөгөөр хязгаарлагдана гэдэг яг тэрнтэй их төстэй юм. Үнэхээр би өөр ад жаргалтай сайнсхаа амьдрийг л бусдын ад жаргалд битгий саад бол битгий хорл тийм. Харин бусдад ад жаргал өг. Тэгхийн болов чи өөр ад жаргалтай болчихно. Гэсэн яг шашны одоо яг гол үзэл бол гол одоо яг бурхны шашин бол яг энэ юм. Тэгээд бурхны шашны үзэл онолын ялгаа гэх юм бол тэгээд тэр мөнх хүсийн тухай ойлголт байна, шүтэн барилгын тухай ойлголт байна. Тэгээд тэр хоосон чанарын тухай ойлголт байна, нисансын тухай ойлголт байна. Тэгээд одоо бүх тэр юмуд бол байна да. Тэгээд энд одоо яригдсан ер нь бүх хичээлээр яригдсан юм болгоно бурхан шашны үзэл онолын ялгаа болчихно доо. Тэгээд тийм. Яг ганцхан одоо миний ярьсан юм төдийгүй бурхан шашны бүх юмуд бол үзэл онолын ялгаа болчихно. Бурхан багшийн намтарч гэсэн л тэр дотроос бурхан шашны ялгаа л байна. Тийм юм да. Тэгээд таадаас асуух юм байвал яг асуу одоо нэг 10 минутны хугацаа. Асархуй сэтгэл нэгүсэнгүү сэтгэл гээд энэ хоёрыг бол бурхан шашинд бол яг нэг сэтгэлийг хоёр тал юм л да. Асархуй сэтгэл гэхтэй зэрэг чинь нөгөө нэг амар амгалан үгүй гэж бодож байгаа асархуй сэтгэл болчихдог.
Зовлонгоос нь ангижруулъя гэдэг нэг үсэг сэтгэл болчихсон. Ерөнхийдөө бол яг баг хоорондоо баг нэг нийгмийн хоёр тал юм л да. Үнэхээр одоо зовж байгаа юмтыг зовлонгоос ангижруулъя гэдэг нь бол нэгүсэнгүү сэтгэл. Тэрийг асах амар амгалантай ажралтай болгоё гэж байгаа нь бол асахгүй сэтгэл гэж ингэж үзье. Ерөнхийдөө одоо мусульманы шашин, тийм ээ, гадаад шашин нарийн сайн судалж үзээгүй дээ. Гэхдээ ерөнхий ёзоор нь түрүүний миний хэлдэг шүү дээ. Одоо ер нь христийн шашин, галын шашин хоёр бол уг гарвал нэг юм. Адилхан. Тэгээ энэ тэгт бол ингэж энтхийн одоо үндсэн 6 философи гэж байдаг байхгүй. Тэгээ тэрнийхээ бол ерөнхийдөө тэрийг хоёр хуваачдаг юм. Одоо бидний энэ төвд ном дээр ч тэгж гараа. Хоёр хуваа. Тэгээ юу гэж хоёр хуваадаг вөхтэй зэрэг ерөөсөө ведийг дагдаг, ведийг дагдаггүй гэж хоёр хуваадаг. Тэгээ ведийг дагдаггүй нь хин бэ гэхээр бурхан шашин байна. Ведийг дагдаг нь бол нөгөөдөл байдаг байхгүй. Тэгээ ерөөсөө тэр ведээс эдийн шашнаас гаралтай. Тэг. Одоо зүгээр өөрсдийнх нь номлыг ингээ харахтар ч гэсэн юу гэж байна вөхтэй зэрэг бол хойно гарсан нь урд гарснаа хүлээн зөвшөөрөөд урд гарсан нь хойно гарснаа хүлээн зөвшөөрдөг байхгүй. Жишээлбэл христийн шашинтан бол Мухаммедийг бол хүлээн зөвшөөрөх. Мухаммед бол миний өмнө ирсэн одоо элч бол одоо Иесус Христос байсан. Би бол дараагийнхнаа гэдэг байхгүй. Тэгээ ерөнхий номлол бол ялгаа байхгүй бидний одоо энэ ертөнцийг бол нэг бурхан бүтээсэн. Нэг бурхан бүтээсэй л гэж байна. Иесус Христос нь бол юу гэдгийг ертөнцийн эзэн бүтээсэн. Эзэн Тэнгэр тийм ээ. Одоо Иесус одоо Христ одоо бүтээсэй ч гэдэг юм уу? Лалынх нь бол Аллах Тэнгэр бүтээсэй л гэж байна. Тэгвэл зэрэг бол ерөнхийдөө юу нь бол яг нэг төстэй. Тэгээд ганцхан яаж вэ гэхээр тэн дотроос бол лалын шашин дотроос бол нэг их тийм юм харагдаад байна. Тэрний үгтэй зэрэг бол яг юу юм. Ингээд тэр ертөнцийн эзэн ч гэдэг юм Аллах Тэнгэр ч гэдэг юм уу тэрний төлөө юу ч хийсэн л тэр буян болдог гэж үздэг. Тийм учраас яг хөөхтэй тэрний төлөө бол хүн алж байна, тийм ээ, бомб тавьж байна, дэлбэлж байна. Одоо нэг ясандаа буруу номтнуудыг л одоо яаж авах юм бол гисгэж байх юм бол тэр бол яг хөөхтэй тэрийг одоо их буян хийсэн болно. Тэгээд зарим нь бол өөрийнхөө амиач өөртөө ч хамаагүй бомб зүгээд ингээд бусдыг дэлбэлээд өөрийгөө ч талаа ачиж шүү дээ. Тэгэхээр энэ бол бурхан шашны хувьд бол маш том нэг хэлэнц юм л да. Бусдыг хөнөөгөөд өөрийгөө ч давхар хөнөөчнө гэдэг чинь бол асар их юм. Тэгээ дээрэс нь бол яг хөөхтэй зэрэг бол тэр одоо Аллах Тэнгэрээ тахихын тулд тийм ээ амтны мах цусаар тавьдаг. Чүв чөдөг гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Одоо мах цусан тахил тэрийг хийдэг. Энэ бол бас их буруу юм л да. Ягаад гэвэл нэг тэр хүнийг одоо баясгахын тулд энэ одоо нэг амтны амийг одоо хөнөөгөөд тийм ээ тэр амтэн чи мэдээж нэг ямаа байлаа ч гэсэн тэр чи алуулахыг хүсэхгүй л байгаа шүү дээ. Тэрнийг алаа тэгээд мах цусан энэ одоо ингээд үсрэгээл мах харан дахиад ингээд яах ч. Тэгээ бурхны шашин ч гэсэн ер нь бол мах цусан дахид өргөж болохгүй. Ягаад гэвэл бурхан багш чи хамаг амтныг өөрийн ганц хүчгээ хайрлаж байгаа шүү дээ. Гэтэл өөрийнх нь ганц үгийг надад махын өргөл бурханд бол баясахгүй шүү дээ. Тэгээ яг ерөнхийдөө бол сахиусан дээр тахихад бол махан дахид ингэ өргөдөг л дөө. Тэгэхээр дандаа худалдааны мах авч өргөх ёстой юм шүү дээ. Одоо бол зарим усууд ингээл одоо гэртээ хонь мал алчаад ингээл ууц муцаа чанаар аваад ирдэг. Тэгээл үгүй одоо ингэ болохгүй шүү дээ. Гэхдээ зэрэг чинь бол ойлгохгүй их зүйдэг. Гэхдээ ерөнхийдөө бусад шашны одоо усуудтай бол бас их одоо яг бусад шашны хүнтэй харьцаж байгаа тохиолдолд бол их айтайхан ярих хэрэгтэй л дээ. Их тийм одоо тойрууд замаарч гэх юм уу юм ойлгох тийм талаас нь шууд одоо та нар энад шүтж байгаа муслаа шашин чи буруу гэж хэлэх юм бол тэгэл тэр хүн бол цаашаа явна шүү дээ. Тэгээ ер нь бол далайн өгч ч гэсэн сүүлийн үед ном дохдоо юу гэж байна вэ? Далайн өгч бусад христийг битгий шүт одоо тийм ээ христийн шашинтан бурхан шашнаар орч гэдэг юм уу ерөөс нь тэгж хэлдэг. Уламжлалаа дагаа яал. Христийн шашинтай орнууд нь христийн шашнаа шүтээд явж бай. Буддын шашинтай орнууд нь буддын шашнаа шүтээд явж бай. Зүгээр христийн шашинтай орнуудын дундаас би буддын шашныг одоо би шүтмээр байна. Би энэ буддын шашныг ойлгомоор байна. Энэ шашнад таалагдлаа. Тийм учраас энийг би шүтээ гэж ирж байгаа хүн бол хамаагүй тэр хүнд бурхан шашны намайг номлоо л гэж. Ерөөсөө шашны эрхчлөө байх хэрэгтэй л. Тэгэхгүйгээр л одоо
бүх юмыг л одоо нэг бүх хүнийг л хэрэгцээ шашинтан болгоно, аль эсвэл бүх хүнийг л бодтой шашинтан болгоно гэвэл тэгэл энэ чинь нэг тийм одоо хүчирхийлэл маягийн утгах юм бол хариуд нь тэгэл бас нэг тиймэрхүү юм гэсэн шүү дээ. Тийм учраас бол яг хөөхдөө зэрэг хамгийн эхлээд өөрсдийнхөө үзэл онолыг л сайхан ярьдаг байх. Бид бол ийм ээ л сайн ярьдаг байх. Тэгвэл зэрэг л чиний ярьсан юм чинь нөгөө хүнд таалагдах юм бол тэгэл тэр хүн ороод. Түүнээс биш бол танай шашин ингэдэг. Тэгээ манай шашин тэрнээс чи ядгаатай л гэх юм бол болохгүй. Босон шашны хүнд бол тэгж ярьж болохгүй. Өөрийнхөө шашны хүнд бол тэгж ярьж болно. Одоо энд бол бодны шашинтай хүмүүс ороод ирсэн үед бол босон шашин бол ийм манайх тэрнээс иймэр илүү шүү дээ. Бидний энэ юм чинь ийм сайн байгаа юм шүү дээ гэж болно. Түүнээс хүн нэг юм бариад түрээд ирэхэд миний сайхан шүү. Чиний наад яасан муухай юм гээд хүнд орсон. Тийм учраас бол далай багш бол ерөнхийдөө тийм их болно гэдэг. Одоо далай багш бол хэрвээ Монгол оронд нэг христийн шашинтай хүн ч юм уу, аль эсвэл арабын шанхаар ч юм уу ингээд ирээд одоо байж байгаа далай багш уулзаад юу гэж хэлж байгаа нөхдөд бол Монгол орн бол дээр байсан бодтой шашинтай орн юм аа. Тийм учраас энд бол хүчээр бол битгий ингэж одоо олныг бол ингэ битгий юм тийм ээ. Үнэхээр нэг Монголын нэг хүн одоо христийн шашин бол үнэхээр сайхан юм аа яваад очиж байгаа бол хамаагүй тийм ээ. Бодын шашинтай орныг бол бодын шашинтай чигээр нь байлгах. Би ч гэсэн танай христийн шашинтай орныг бол христийн шашинтай чигээр нь байлгах. Тэнд байгаа улсуудыг бүгдээр ингэ бодын шашинд оруулах гэж тэгэхгүй л. Тэгтээ бол чиний хувьд бол чи бол өөрөө мусульман шашны талаар үл юм бол уншиж мэдэх хэрэгтэй. Тэр талаараа гаргасан ном сонж тийм юм уншиж мэдэх хэрэгтэй. Ерөнхийдөө Куран судрын бас нэг орчуулсан хэсгийг уншиж байсан л да. Яг ерөнхий бодын шашин шиг юм бол байхгүй л те. Тэнд бол голцоол одоо ерөнхийлөг эсгэх хэрэгтэй, тайлбарлах хэрэгтэй гэсэн юм болчтой юм шиг тийм их хайртай. Жохон тийм харигс тадруугач тийм хөө. Тэгэхээр тэр бол эхлээд өөрсдийнхөө одоо тэр үхэндээ одоо ер нь бурхан багш тэгж айлтсан шүү дээ. Ажиглал шинжил тэгээд үнэхээр төв байвал миний шашинд орох гэж. Тэгэхээр ер нь шашны эрхчлөө номлодог ганцхан шашин бодны шашин болоо шүү. Шашны эрхчлөө номлодог. Босод шашин, иргэдийн шашин энэ төр бол ерөөсөө хүмүүс төр хурж ирээд энийг л шүтэх, ертөнцийн эднийг л шүтэхгүй бол ерөөсөө чи өнгөрөн шүү гэдэг. Ерөөсөө мөнхийн эзэнд итэг, энд л итгэхгүй бол тэгээд та нар бол боодох шүү. Гэт ингэж байдаг байна. Тэгээд тэрэн дээр бол бид нар бас хариулт хэлжлээсэн юм л да. Жишээлх юм бол одоо нэг одоо юу гэдэг юм Дундгуй аймгийн дэрэн суманд нэг манай нэг өвөө одоо социализм үед байлаа л да. Тэгээд тэр хүн бол социализмын үе байсан. Тэгээд тэр хүн өөрөө ч одоо тэр үе христийн шашинч гэж ерөөсөө Монголд илэрсэн юм байгаагүй. Тэгээд тэр хүн христ итгэдэг байсан бол итгэдэггүй байсан юм шүү дээ тийм үү. Гэхдээ та христ итгэх хэрэгтэй шүү дээ тэр хүнд хинч очиж хэлээгүй. Тэгээ нөгөө хүн явж байгаад өгчөж л. Христ итгэдэг байсан тэр хүн итгээгүй байсан. Одоо яах вэ тийм үү? Мөнхийн тав дуннаа гэвэл маш шудраг ус байгаа шүү дээ тийм үү. Ягаад гэвэл тэр хүнд хинч очиж чи христ итгэх хэрэгтэй шүү дээ гэж тайлбарлаагүй. Тэгээд нөгөө хүн мдээгүй учраас тэр хүн итгээгүй. Тэг итгээгүй учраас тэр хүн муу явна гэх юм бол тийм л болчих жоох. Гэтэл бурхан шашинт бол юу гэж номлодог вэ гэхээр тэр ерөөсөө одоо эхлээд сонс тэгээд эргцүүлэн бод тэгээд үнэхээр зөв байх юм бол итгээл гэж. Гэлэн дагам хайна сэрэмжил дараа бисэршинтүүл эгүү даглаа аяга ламарж аяг үчрэн гэж. Алтыг одоо ингээд яг жинхэнэ сайн алт мөн үү шүү гэдгийг хамгийн эхлээд галд ингэж барьж үздэг. Тэгээд дараа нь бол ингэж ямаар одоо цохиж үздэг гадна талын. Гэтэл бол голдон зэс байх юм бол дэс гараад байна шүү дээ. Тэгээд сүүлд нь бол яг хөөхтэй дээр бүр хайлуулж ингэж тунгааж үздэг. Тэгж байж жинхэнэ одоо цэвэр алт мөн үү гэдгийг бол таньж мэддэг. Яг тэрнтэй адилхан миний сургаалыг бол ингэж одоо ажиглаарэ тийм үү. Тэгээд дараа нь бол одоо бурхан шашинд одоо ороорой гэж ингэж номсон. Тийм учраас бол яг бол бусдад бол өөрийнхөө шашныг бол ярьж явах хэрэгтэй. Номлож явах хэрэгтэй. Тийм дат. За ингэж өндөрч та. Одоо нөгөө бурхан шашин бяцлал гэдэг шүү дээ. És ширэгийн бяцлал гэдэг хоёр ялгаатай байх юм байна. Ялгаатай л да. Гэхдээ яг ерөнхийдөө бурхан шашинч гэсэн амьсгалын дасгалууд бол бий.
Яг нь ерөнхийдөө юу шүү дээ ер нь бол эмийн одоо ангаах ухаан гэдэг бол нийтийн ухааны ор юм тийм ээ. Зурхай гэдэг бол нийтийн юм. Зурхай гэдэг бол бусад шашинч зурхай байдаг, бурхан шашинч зурхай байдаг. Бусад шашинч ангаах ухаан, бурхан шашинч ангаах ухаан байна тийм ээ. Тэрнтэй адилхан тэр амьсгалын дасгалууд бол биеийг одоо эрүүл байлгах, тийм урт удаан наслуулах тийм тустай амьсгалын дасгалууд бол бүгдээр нь байгаа. Тэгээд ерөнхийдөө одоо Монголд байгаа ширийн одоо энэ маслуудууд гэдэг шүү дээ тийм ээ. Голцол ер нь амьсгалын дасгал хийгүүлээд байгаа шүү дээ. Тэгээд зарим одоо тэр хичээлд явсан усуудын тэр юмнуудын зарим сонсч үзэж байсан л та. Тэгэхэд бол яг ерөнхий амьсгалын дасгал нь бол бурхан шашинч гэсэн байдаг нийтийн юмнуудыг хийлгээд байгаа юм. Голоор нь бол тэгээд хүн өөрийнхөө юмнуудыг ярьдаг юм лээ. Өөрийнхөө ойлгосон барьсан янз бүрийн юмудаа ярьдаг юм лээ. Зарим хүний одоо бяцлал гэхэд бүгдээр ингээл нүдийг наниулаад ингээл суулгаж байгаа ч юм уу. Тэгээ ээжийнхэн тухай бодог гэж байгаа гент вакцин одоо сүүний үнэр чигс ингээд дуулдаг тэгэнгүүт нөгөө орсоод уулдах шиг юм. Тэр янз бүрийн яг бяцлал уг нь бяцлал тэр үл бяцлал биш юм байна. Бид нар бяцлал гэж яриад бол бяцлал биш юм байна. Тэр чинь нэр нь ч гэсэн тэр шүү дээ. Юу гэдэг вэ? Амьдрах ухаан. Тэгээ амьдрах ухаан гэдэг чинь бол хүний одоо бидэнд одоо ингээд байдаг юм бол юу гэхээр нэгдүгээрт бол хүний бие гэдэг чинь хоол ундаар төвчдөг юм. Хоёрдугаарт нойроор төвчдөг юм. Тэгээд байнгын юм бол амьсгал байдаг байхгүй. Тийм учраас зөв амьсгалах бол хэрэгтэй л дээ. Зөв амьсгал гэдэг бол заавал хэрэгтэй. Тэгэхээр тэр зөв амьсгалуулаад тэгэл урт удаан наслуулах тийм юм байна. Түүнээс яг бяцлал гэх юм бол тодорхой сэтгэлтэй төвлөрөх ёстой. Янз бүрийн тийм гадна талаас нь үйлдвэрлэх дуулуулах ч юм уу тийм ерөөсөө байж болохгүй. Тэгэх юм бол харин залгасраа түүний сэтгэл тогтохгүй. За